Ястал. Үтэлч юм уу? А? Танах чи амар юм уу? Байж байгаа юм уу? Ястал шүү дээ. Юу ч юм ярьж байгаа. За. За ингэж альпис нэвтрдэг эхэлж байна. Мэдсэн гүйцлэр гэдэг. Өнөөдрийн манай хөтлөгч. Тэ? Оо тий. За. Өнөөдрийн хөтлөгч пи ууцаа. Төрнөөсөө задлаа. Нэвтрүүлэг эхлэхээс өмнө ингээд дуг тээврэнүүд нь ингээд одоо оо миний дуу. Гүргээд төрнөөсөө уцрал явуулаад пи уух юм уу? А? Ох. Нүд нь уу уу гэдэг. Чад өөр байгаад байна. Зүрээд яваад. За за. Бүгдээрээ энэ зуны мэндийг хүргье. Зун сайхан болж байна. Юу өөр юм бий гэдэг. Ер нь наадам сүмд ер нь яг ингэж бас нэг ингэж бороотой бас ингэ наадам золгож байсан бас юу н ховор тий? Тийм ба. Ер нь л наадамас хойшил ингэ бороо ордог үстэй. Тий. Тий. Энэ жил бол одоо бас арай л хорж шүү дээ. Бас 2 жил өмнө нэг корона болсон ч гэдэг юм уу тасалдсан ч гэдэг юм уу тэгээ бас нэг арт түүнийг нэг цэнгүүлээ гэж бодсон юм шиг байна байгаад тий. Тий. Сайхан ногор. Сайхан наадам болох уу хаа. Наадам бороо орох уу? Энэ орж магадгүй л ах. Бороотой л хортой л жил байж үзэх. Оройтой л их сөрөгөн санагддаг юм даа. Гэрэн тийм болчихоо шүү. Нөгөө дэлхийн доллараар л гэдэг шиг. Дэлхийн доллараас хэр хүмүүс нөгөө амар халуун болно гэж боддог юм байна. Дэлхийн доллар чи өөрөө нөгөө үлдэрлгүй болохыг хэлээд байгаа юм. Ингээм юм жигд. Одоо маагч юм амар гоё шүү. Өвөл амар хүүтэн, 100 амар халуун, дунд нь хавар, намар хоёр нэм, барьцгүй энэ төр тийм дэлхийн доллар глобал вормин гэдэг шүү. Ийм цаг агарын ийм хавтгаа одоо юу гэдэг нь тэгш шиүнд очиж байгаа. Тийм. Тэгээд одоо нөгөө өглөө оройд тийм сонин сэрүүхэн болоо. Зунч бол ингээл 9 цаг ч гэсэн нэг юм сонь ам тэмцүүлээд байдаг. Тийм байхгүй нөгөө орой болохоор ч одоо даарад. Сэрүүхэн. Сэрүүхэн үү, тийм. Сая бол ингээл зурганд ингээд явхад хангаад чи зураг авахд бол оройд бол ер нь 100 хураад авах чинь шүү. Хм? Орой дэ бол ер нь галтай зоохны хайлууд ингээд суух гэдэг юм шиг. Зоо барах чинь гэсэн. Ой, ах яа чи. Зоо ч байгаад нь зоох ч байгаад. А тий. Зоо барах дүн. Үнэн ээ. Яг л үүтэй. Тий. Зоогач барах дүн, зоохаач барах дүн гэдэг шиг. Орой бол хэрэг хүн байна. Өглөө бол бас яг сайхан тэгээл. Мм. Сайхан нормал тал байна да. За манай хамт тучаа гэдэг юм бэ? Босроо. Босроо. Манай босроо юу гэдэг вэ? Экса гэд студиг өөрөхөд хариуцаж ажиллалтдаг. Тэгээ. Хамгийн бадж штеп. 28 эвентиг бол хатад болж ийг хийж байгаа. Оо за. Хичлээ яг янз янзын тэгээ ивент суртаа ерөөсөө контент амжуулалт лайв аа одоо хэвэдтэй холбоотой контент юу л байв бүгдийг нь бол хийж байгаа. Энэ жил одоо бид тайр нэг дандаа доктор ивент хийж байгаа гадаа хийхөө гэдэг. Гадаа ихсэ ч арай хол очицгаа. 300 км 290 км-ийн цаа нэлсэн тасархаад ямарч байсан энэ жил. Хамгийн анхныхаа гадаа фестивал хийх гэдэг. Нэлээ очицсан. Гот вэстал.
7 сарын 14, 15, 16 гэдэг яг наадмын урт амралтын хамгийн сүүлийн 3 өдөрт. Ерөөсө гэр бүлээрээ найз нөхдөрөө хамт олноро бөөнөрөө одоо хөдөө хаашаа явах уу гэж бодож байна. Тэгэх юм бол манай фестивал дээр очихаар бүх юм байгаа шүү. Одоо өрчж байгаа юм биш үү? Тийм шүү. Тэр өрчж авшаа. Залбар тахаа. Оо, ашгүй. Залбар тахаа. Би томоогүй л тэр. Тэгэхээр одоо 9 тасархаа дээр очих юм байна. 9 тасархаагаас тасархаахаа яг хүгэн тарна гэдэг байгалийн цогцлбор газар ахгүй тусгай малтын газар. Хүгэн тарнаар яг тарны голынхаа ирэг дээр яг голын ирэг дээр зүлэгтэй, хадтай, уултай, модтой яг гой ханга оссонгүй байгалын үнхээр гой эсэх байхгүй. Тэ гой эсэхтэй. Яг гол нь байгалаа бодоод тийш очсон байхгүй. Тэгээс ш ойрхон тэрлжид хийхгүй яасан, цонжин дээр ирэхгүй яасан. Тэрлж мэрж одоо гин байхгүй. Тийм. Бүгд л тэрлж байгаа. Одоо ямар ямар арга хэмжээ болох вэ тийм. Тэгээд одоо очих юм бол одоо entertainment за main stage дээр хоёр шин бол мэдээ шоу болно аа тийм. Хоёр шин бол шоу болно. Миний стейжэд бол байгаа. Миний стейж дээр өдөржингөө янз бүрийн арга хэмжээ болно. Одоо манай comedy club lobby артистууд бас очоод янз янзын бас comedy хийн. Манай Lily очиж fuck up night-а хийн. Salsa-гийнхоо очиж salsa night-а хий гэсэн. Тэгээд cover дуучид cover дуугаа дуулъя. Тэгээд янз янзын юмуд бол байна. За хоцроос ирлээ. Зүү үргэлээ гэрээ. Зүү үргэлээ. Зүү үргэлээ гэрээ. Ал түрүүнээс зүү үргэлээ шүү гэдэг шүү. Аа. Тиймэрхүү. Тэгээ ер нь бол яг гэр бүлээр очиж байгаа учраас одоо чинчээ хүүхдээ өдөр хөндүүлэх нь байна. Улсын цэцэрлэг бүр цэцэрлэгийн зөвлөлтийн 6 гэр авиж тавь, цэцэрлэгийн багш нар авиж тавьчихсан байна. Хүүхдийн тоглоомын талбайнууд очичихна. Ерөөсө хүүхдээ тэнд авиж тавьчихна. А тэгээ пивний асарнууд байна тий. Тэгээ апол бүрэн бүрэлдэхүүнээр ингээд очичихна. Тэнгүүд пиво ууж болно. Ээжүүд яг вайн ууад канвас байгаль дээр гоё зураг тавьж болно. Оо, гоо сайхан мейкап байгаа, шүшүүр байгаа. Оо. Яс гэсэн чинь тэнцэл нэг гоё газар очиж зураг авахулахынд бол нөөрэ бодоох хэрэгтэй байна гинэ. Аа. Яг гоё. Тэгин байгалийн сайхан. Тэгээ хогон тань нээсэн мэсрэх одоо байгалийн сайхан. Өндөртөө дүүгнэч одоо тийшээ чинь зураг авахулах гэж яваад тийш. Тэгээ гоё хуцаа өмсөж ирээл хамгийн гоё хуцаатай хөргөн дээр очиж ингэж зураг авахулах хэрэгтэй. Ергэд одоо тэгэл хөдөө явах нэг спорт тооцсон юмс дүүс болоод түү бүлэн үхтэй зураг авах болох юм. Би одоо хөдөө явж байгаа хүнийг тэгэл нэг бэлтгэлийн уцтай сарвсан. Яг тийм нэг айны гоё. Бид яаж болох гэж байгаа юм шиг яддаг болчихсон юм шүү дээ. Косплей уцтай хөөхтөд очих, косплей уцтай очих ингээд тэрүү байгаа. Тэр бүтээгтүүний зарж марыг гэдэг ярьж байгаа. Бүр эмээсээ очиж байгаа. Одоо өвчин өвчин тусвал яах юм те наршуу хорлоо те. А? Ямар өвчин? Яг та хорлог авч магадгүй, наршиж магадгүй, хавсад хөлж магадгүй. Хүн сонсгохгүй. Өмчөд тосх юм байна. Короно мороно ярих гэж байгаа юм уу гээд. Аа тийм үү. Чохом чи тэгэж ойлгосон. Нөгөө дүрэкс компани. Дэмжинэл дүрэкс компани. Тэгээ ер нь л яг л тэгээ төрийн үйлчлэгэнд энэ төргийн тусламж онцгой байдал цагдаа харуулмал гэдэг төрийн үйлчлэгэд бүгд байна. Convention store яг бид нар нөө 9 тасархаа дээр хот гэдэг маань монголоор хот гэж байгаа байхгүй. Хот ерөөхдөө байгуулж байгаа. Ерөөхдөө жилдээ 3 хоног гарч ирдэг хот байгуулъя гэж байгаа байхгүй. Тэгээ 9-ний хөлбөмбөг бөмбөг байна, 9-ний волейбол байна. За монгол ахын шоу, тэмээний шоу, үзүүлбэрүүд, чагаан тойрон бүх хөрөлдүүлэх юм уу гэдэг юм чинь. Толгой өвчлөөр чи цааваа дахиад хэлсэн. Автосон гоо дахиад хэлсэн юм. За тэгвэл тэгээ 9 шидэнд бүрдчих гэдэг. Тэгээд монгол ахын юмудаа хийж болно. Тэгээд нөө Япон хоол, Хятад хоол, Монгол хоол, хуушуу шоол бүгд очино. Тэгээд дуртай хоолоо сонгоо тэндээ хадталтай бол тэгээд идэж болно. Органик дэлгүүрүүд ч юм. Манай нөө бэлгүүнийг нэг улаан машин биш үү? Тэр ус очно. Нөгөө Монголын нэг өдөр гэтгшил болох байж шүү дээ. Ер нь зургаараа л гэрэн дэглэж байна. Энэ голын ирэл дээр суугаад гоё чийлж байгаа. Одоо орны дурн бас авчиж байгаа. А 3 өнөртэй сайн нөө байрлах амрах газар нь юу гэсэн бэ? Ерөнхийдөө майхан кемп байхгүй юу? Нөгөө гадны одоо фестивалууд аха. Одоо Burning Man ч юм уу Кочилендерт нөө юу гэдэг шүү дээ. Майхан авч очоод машины хажууд майхнаа ингээд засаад тэгж явна гэсэн үг. Тэгэхээр үүнхээд майхантайгаа байна. Өөртөө майхнаа авах. Тэнд бас майхан уудалдаг юм уу? Майхны наймс авч бас давхар зардсан юм уу гэж бодоод. Багт байхгүй дээ. Тийшээ бол очихно л очихно. Баар авах уу те болроо. Очихно л дээсээ тэр зам руу гарахгүй байна гэж энэ зам бол байхгүй. Тэгэхээр очиж л таараа те. Үзэх л юм байна. 3 хоног бол бас
Энэ залуучууд гоё л байх юм тий. Гоё л байх юм шиг байна. Залуучууд гоё л байх юм шиг байна. Энэ жишээ нь пивний өргөө гэдгийг сайхан сонсгож байна гэсэн. Надад ямар тий. Надад ямар 9 сар тэний голоо. Оо энэ жишээ нь лондгоор амрах юм шиг. Тэр одоо ингээд ерөөхдөө хүмүүс ингээд наадан болохоор хааш явах уу гэдэг. Тэгээ найс нөхдөр хааны тийш явна шүү дээ тий. Тэгээ хэр очиж баа чээж хэр очиж байгаль үсгэс үлхийх юм байхгүй байхгүй. Тийм байна. Тэгэхэд байгаль дээр бол бас хэр байгаль дээр хэр очиж баа чээж юу гэсэн чи. Заавал нөөс авчихсан. Манай бол нөөстө. Нөөд авчихсан нар нөөд авчихна гэсэн. Аа. Тэр үгээр бидрийг л хэр очиж баа чээж гэж. Сашил дээр ингээд Монголын амралтын хоног их байна гэдэг чинь яг ингээд бас бусад улстай харьцуулахад тийм бас биш шүү дээ. Харин дундч хавар л байгаа. Яг тэгээд Азийн улсууд чи аюу их баяртай, аюу их амардаг шүү дээ. Ер нь Чехтэй харьцуулахад бол их юм ээ. Аа. Ер нь Монголоос их баяртай, аюу их улс байна. Тэгээд амраа л гэдэг. Тийм тийм. Тэгээд Монголын яг тэр юу? Зуны амралт хүүхдүүд амар удаан амардаг юм байна лээ. Тэгээд андарсан. Би ч юм пош тахад 6 сарын 20 тий 20 жил 6 сарын 20-нд амардаг байсан. Тэгээд 9 сар хүртэл амардаг гэсэн. Манай Монгол гэсэн чинь одоо 6 сараас 9 сар хүртэл амардаг гэсэн тий. Энэ жилийн гай 20 жил болчиход хэзээ ирв? 2011 онд ирсэн. Бас ирээдгүй л удажгаа. 2011 удажгаа. Би одоо 20 жил саяхан тэргээсэн болоод. 3 настайгаа яваад тэгээл Монгол руу ирэл одоо 3 настай 20 жилийн дараа ирсэн. 30 жилтэй юм шүү. Одоо 88. Тэнд фитнес ч байж байгаа юм нэрэ? Ерөнхийдөө тэнд чинь би спорт дээр сурууд гэсэн. Тэгээд фитнесийн одоо юу дипломтой багш ахгүй. Тэгээд би Монгол руу ирээд ердөө өмнө цагаалж үзсэн Швейцарт хийж хагаад. Нэг 6 сар Швейцарт Цюрихт хийж хагаад. Тэгээд Монгол руу ирээд тэрнээс хойш ерөнхийдөө би нэг хэ ярихгүй. Манай гэрт нөгөө ээж авч нөгөө ажилла хийгээл хөөгөл тэгээд нөгөө Монгол пош хийл ас сурах гэдэг пошоор ярих гээл те. Тэгээд ерөнхийдөө пошоор их ярьдагсан Монголоор амар баг мэддэг. Тэгээд би нэг Швейцар яваад монголчуудтай танилцсан. Тэгээ нэг удаа гэр уулаар ингээл байж штэ тий нөгөө гурав гэр уул тэгээ би ганцаараа ингээл тэр хүүхдтэй хүмүүстэй. Тэгээ би эрт харих гад тэгээ бүгдээрэн лөө монголчууд манайх чи сайхан амраараа гэдэг юм лээ тий. Би эдсэн чи бүгд нэр лөө сайхан унтцгаа. Ингээд явсан чи нөгөө чи надад хараад гайхаад сайхан унтцгаараа одоо тэгээш нөгөө нэг бодоо. Тэгээл нэг тийм одоо ярен дээр нэг амар асуудал гардаг болохоор еврэхт үзлэгчтэй байвал тий бас нэг ойлгороо олон жил гадаад байсан болов. Маа багш сошиалар амар итгэдэг штэ. Одоо энэ жижиг вирал видеонууд хийгээд байгаа тий. Тий, ерөнхийдөө тий одоо угаасаа зах зээл угаасаа тийшээ ингэ чиглэлсэн болохоор би бас тий мем ингээд шорт одоо рилсүүд шүү дээ. Шорт видеонууд 15-аас 30 секунд 1 минут ч байвал ерөнхийдөө хүнс одоо нэг урт юм үздэггүй тий баг амар ховор. Тэгэхээр нэг 2 минут 1 минут байвал амар их анхаарал татсан гоо. Яаж гаргаад тий. Ерөнхийдөө би хэрэг тавьж байгаа. Яг нэг юм миний талд байгаа болохоор би нэг гадаад хэсэн хүн. Пост ч одоо яг яаж хэлэхгүй би чи жоохон бахад те одоо янз янзын тийм задгаа хэлсэн те би чи жоохон бахад 2000 онд чин тэгэл одоо яаж хэлэх юм залуучууд ингээд шоод нингэн те юм юм одоо янз янзын асуудал нь шүү дээ те залуучууд тийм бол нэг ерөөдөө нэг амар задгаа хэлсэн асуудалгүй ана Монгол тэгэхэр жоохон нэг тийм одоо яаж хэлэхгүй нэг ёстой амар ёстой гэдэг байхгүй тэгэхээр тэр нэр амар ёстой гэдэг болохоор одоо жишээ нэг Монгол залуу ингэж болохгүй гэж манах ирдэ шүү дээ те а надад яг л тийм байхгүй жоохон нэг гадаад бодолтой. Тэгэхээр намайг хүүхдтэй одоо Гоку гэж нэр өгөх. Намайг Гоку гэж хүүхдтэй нэр өгөх гэсэн чинь манайх ингээл хэрэггүй баха гэсэн тий. Дими дими бид яха өөрөө санаасаа хүүхдтэй ийм нэр өгмөрөөс бол тэгэл үгээл тий. Тэр манай Монголд бол ингээ гайхаад хүмүүс. Тэгэл амар интернет нэг өдөр явсан шүү дээ. Би нэг хүүхдийнхэн гэрчлэгээ тавиад Гоку гэсэн чинь тэгэл амар ингээ явсан шүү дээ нэг хэсэг. Тэгэхээр би бүр хүмүүс их моосан, хүмүүс их ингээл нэг сайн эргээр үзсэн. Гоку минь хөө. Анаа тэгэл Гоку яв гэл. Нөгөө натур дээр үйдсэн нөгөө нэг сувдагч нэг ориг батар хөлийг өгдөг жоо хүүхэд Америкт гарцсан. Тэгээ ингээд ерөөсө Монгол зааж өгөн байна л те. Тэгээ тэр натур дээр үйдсэн чинь цэ төмөр өхтөр тэр найруугч маргашин зургийн төлөөлгөө гэж ярьчаад тэгээ сувдагч ингээд яг манай хайчуудал ингээд гэрлүүгөө явцгаадаг байхгүй сувдагч хөөхтөлтөө. Тэгээ орсон чинь нөгөө хүүхэд нь цэ төмөр өөхгүй. Чэгэн ти төмөр өгөх юм. Энэ одоо ямаг наа яаж таньдаг вэ? Эсвэл би тэмдэгний хэлтэ хүнс таарах. Гүй ээ, CU төмөр. Маргааш уулзъя гэж байна. Оо, чэгэн ти төмөр өгөх шиг болов. Би тэмдэгний төмөр авах нэг бас тайлан тоглолтын дээр тэний өөрөө ард яриад яваад хэрнээ очоод
ахта мэдлэгээ хүргэж энэ ярьсан чи зэрэглээс том нураа дуусан байхгүй сив төмөр өгнө ярьсан чи гшм огч хайр урд гараад миний паян ярьсан байдаг байхгүй юу гэж аа сив төмөр өгсөн чи цагнд энэ төмөр өгнө энэ ямаа яаж таньдаг байна гэсэн тэрэн шиг тэгээд бас цаг энэ жоохноос очих хөөр хэл сурахгүй юм байдаг юм шиг үгүй тий хэцүү хэцүү яа өвшө аялахта ярьдаг болохоор хүмүүс наваг монгол хэрэглэв тэгээд бас дээрээс нь сошиал сарал багштай сандруулдаг. А тий нөгөө сарал нөгөө тамих. Тамихтай нэг тийм ээ нөгөө өнгөө фитнес хийсэн тий. Тэрэн дээр нийлэх хайр. Одоо андуурдаг яагаад сахалтаа дээр нөгөө төстэй ергээд өнд төстэй царайд болохоор тэгэл сүүл би чи нөгөө тамихны бичлэг явсан шүү дээ нөгөө сарал эцин чи надлуу сошиал медиа дээр скол гомдомж ярих гэдэг. Хүмүүс надад дайраа чи ямар амир бүдүүлэг залгүй. Тамд ямар хамаатай ми тамих тасчаа. Би тэг гайхаад надаас яах гараа. Би бишээ гэж хэн аваад харж Нэрийгэд ванда зүгээр ингээд явуулчихвал юу нэдэх юм бэ? Төссөө. Айгуу төсөлтөө төсөлт. Тэр ихэд төссөө гэдэг юм. Тэгэхээр би одоо яг хүн сүлж ивэл би сарвал бат биш. Би очоор үе гэж шүү. Тий. Аав ингээд энэ аав андуураад байгаа. Аав тамхи цагт нэрэд ингээд боль гэж загнаад тамхи ингүүл яг уу. Аа. Сарвал ирээд миний өгч нэг. Та тамхи олооч. Хогч шүү гэдэг ингээд. Би бол айх ба. Тайха. Мэдгүй одоо тэгэл миний л хэрэглээ шүү дээ. Тэгж хэлгүй яг ингэ. Тэ одоо муу л хүн шүү дээ. Хэзээ би бол тэг агаан дахиад дэхгүй. Тэгтээ яг ах нь айлаа гэдэг л ингээд унтраах байх та. А бас тийм л дээ яг одоо нэг бас нэг яг нь мессеж нь тэгтээ яг тэр чинь хүний ирэх шүү дээ. Хүн юу ч болов. Хүний ирэх гэдэг хүмүүс хэлж ил байна лээ л дээ зөвлөл тэгээд одоо яг хөт зүтэл юм аа. Одоо тийгэл гайв. Намаач ингэ л 5 минут байгаад тийгэл халдах болчихсон байлаа яг тий. Сайн анзаарсан биш. Тэгээ сарвал яг хув чиний өөрөө чи хувь сурдаж ажилласан шиг санагддгүй. Яг хоёлоо санагддгүй. Яг сонирхолтой спорт бол нэг юм биш. Би чинь бинер чи фитнес эрсэнтэй явж байгаа хүмүүс байгаа тий. Яг би яг өөрийн таньдаг тэгэл яг над шиг бол мэдгүй байх. Мэдгүй надтай тусдаа. Би жоохон нэг тийм яг нэг тийм crazy дээр нэг fun юм хийх дуртай нэг тийм задгаа сэтгэлтэй байхгүй тэгэл тэгэл өөрөөр байх дуртай. Аа сарвуулыг яг дуу хоёроо бидгүй хэлж бидгүй. Биш төрхний үед харагдхын үед харахын үед а яг уу за нүр сахал тэг хүмсэг нүд төстэй хэлж болно тэ. Гэхдээ бид хоёрын асан өндөр гэж хаас. Ондоо. Биэнсэ бодос уужиси. Би ингээд тасаад нэг мэдгүй болсон таа байв. Нөгөө төч надад жоохон авахын байгаа. Тэгэхээр тэрийг сайн анхаарахгүй бол тэр нэг бодоод исэн сүлд өсөгдөг витамины реклам хийж байна. Аа тийм. Ийм байж байгаа юм. Нөгөө тийг хүрний хүргэж бүгд уулах юм бол тэгэл би дараад гараад ирнэ. Аа гээд айн байж биш үү нэрээ. Тэгээд тийм бодход би 5-7 унцаа өнгөрцөө мөнгө. Каскадёр гэдэг шиг энэ хоёр чи хоёулаа нэг ийм булчин булчинтай амархан бохгүй юу? Хуурах гэж зовхгүй. Жохон ингээд төсөөтэй болоод. Би сүл би Сүүл би нэг тийм реклам хийсэн байхгүй юу? Манай маркетинг үргэд байхгүй юу? Тэгээ нэг манай фитнес тэр хоёр төстэй нэг залуу манай фитнесийн багштай нэг залуу байдаг туранхай. Бас үүдээ давхраатаа тэгээл би чинь нөгөө контентэндээ нөгөө хүүхд туранхай өгсөж ин бэлтгэлээ чинь манай маасны ургууж үзээ гэхэл нэг тийм мессежтэй. Тэгээл нөгөө хүүхд дуургав гэл 0 руу ирээл нөгөөдсөн чинь манай нөгөө бэк том багс үз. Тэгээл нөгөө бичлэг явна штэ. Син чи манай нөгөө залуучууд маань энэ хутлаа арай биш аха гэл хаяа залуучууд энэ үний юм уу? Ийм хурдын гой болд юм уу гэл. Хэр чинь бас яг тийм хүнийг амар хуурх амрах юм байт юм байлаа. Тэгээд өндөр олгохд энэ витамин мэт ингээл дараад байдаг шүү дээ хүмүүсээс. Яг тийм бол байхгүй шүү дээ. Тийм сайхан бол бүгдээрээ л өндөр байх гэсэн байлгүй тийм байдсан тий. Тий шүү дээ. Үнэ. Тийм тийм. Би тийм байхгүй байх. Соо өндөр олгохд тасгал гэж эдис бол өсөлтийн витамин гэж зард. Яг өсөлтийн насан дээр уул яг нөлөө гаргаж магадгүй тий. Өндөр. Тэгтэл одоо 30 гарчаал мэд талтаад мэд ихтэй нөгөө танаа нэлэгийн штэ тэр шиг болчих ингээд л хаана явах вэ тийм байсан тий. Ой сэндэ турах төв гэж байсан штэ. Тий. Би оюутан байсан. Нэгдүгээр курстэй лөө 18 авд байсан би. Тэгсэн чинь сэндэ турах төв хүүхдүүдийг өндөр болгож байна гэж реклам авч вэжд үзэж өндөр болгож байна гэж штэ. Жохон өндөр болоод 1.80 болчих юм уу гэ. Би чинь 78 79 өхөө. Тэгээ яг би яг 79 гэдгийг мэддэг байхгүй. Тэгээ манай найз битээр ярилцаад хамт явах болоо. Ачи бүртгэлсэн. Манай найз болохоор өндөр нь яг 77 байхгүй. Битээр өндрөө үзчихэж байсан чи. За. Сарын дотор та хоёрыг 5 санд өсгөнө.
гэл тэгжээ. За гэл. За мөнгө өгч гэл. Дээд нэг витамин шиг мөгч. Тэгснэ. За өндөр чи үзье. Чи хэд гэлээ? Би 79 гэл. Гэл. Үшээ чи 75 юм биш үү гэл. Тэгжээ. Ү тийм үү гэж 75 юм биш үү. Гэл манай найз чи манай найз 77 шүү дээ. Тэгснэ. Тэгснэ. 73 бараг 72 юм биш үү чи гэл. Тэгжээ. Өө тийм үү. За ажилдаа орно. Чи 75 чи 72 гэл. Баг үгдэттэй. Дээшээ ингэж үсэргэл. Тэмүүлж үсэргэл. Үсэргэл. Бүтэн сар юм болов. Тэгэл хичээл дууслаа гэл гэсэн. Оо чи 79 болсон байна. Йоо. Манайд ч оо 77 болсон. За баяр үргэлж. Яг тийм болчихсон нэр. Гэсэн үг чи тийм. Юу нөгөө 80 эд мэд. Наахан болчихсон боцаа өндөр дээ. Баяр наадмын уст амарчтар хашаа ухашицсан. Гэр бүлэрээ найз нөхдөрөө хамт олноороо Илсэн дасархайд 3 өдөр 2 шөнө сүнсээ баярлуулах амьд хүний бүх асуудлыг шийдсэн Hot Festival руу. Хайртай хүмүүсээ аваад суут. Хариглаар юу байна? 50 ажлаа. Манай хариглал амар ганган байгаа ч гэдэг. Оргил хоцроо зүгээр зөв үргэл. Би 2011 он 7-10 он зорбо тогтны рекламад тоглосон. Аа. Та сайн дэгүүл тогтолтой нэг адууны хатаасан бах гэдэг нэг юм. Аа тий. Нэг хоёр хүүхэдтэй болоо тоглож байсан рекламад зорбо тогтолтой. Олон жил юм уу? Олон жил юм шиг. Тэр нэг хэсэг аим ус зорбо тогтох хүүхэд гэсэн. Зорбо тогтох хүүхэд. Тэр нь ажиллах нь шүү дээ. Тогтсон. Ажилтан тавдаг юм дээ. Тавдаг шүү дээ. Гэл пи уух. Уг спеог миний чипс. Нэг зүүн зүүн ток зүүн ток тийшэн дугаараар гарч байгаа. Юу намар засарлцсан. Зуны амралт гэл. Тэгээ амарцсан. Ажлынхаа бусад нөө амнах шоу маа уу гэд манай телевиз контент эхэлсэн юм чи. А чи давхар телевизд орсон шүү дээ. Тийм нэр. А тийм нэр. Тийм нэр гэдэг телевизд орсон. Асуулт нөгөө аракшн талог оруулж ирсэн тийм. Аа энэ тийг харж ийсэн. Дүрлэхүүдээ гэл. Тэгэл. Аракшн Улаанбаатараас явцсан юм шүү те. Нутг үзсэн. Ус явсан баг. Ятгалгаа юм. Хэцүү байна гэж яасан гэсэн. Итгэ хотод жаахан суурин байх гэж үзнэ гэж хэлсэн. Тэгээ нэг дасахгүй л байгаа юм шиг. Аракшн гэж юу? Саяхан ирсэн. Аракшн гэж юу нэг. Фрэнк видео хийдэг залуу итгэ. Реакшн гэсэн. Реакшныг гэхдээ Монгол үг нь бас Монгол дэлгэрүүлсэн аракшн гэж. Тий, өөрчлөсөн. Тэгээ нүгээр Семерх аракшн гэдэг чинь юу вэ? Би барах заспот тахтай хань яг тийж адилхан асуумар санагдасаа ч гэдэг. Э, буруу хамаагүй юм ярил буруу асуунаа, балрын шүү тэгэл. Зүүн зүүн яриач одоо яг ингээд зүүн тогтогоо нэлийг хитэн дугаар гэрсэн байна одоо ингээд харахаар. Бараг 130 40 дугаар байна. Оо 6 жил явчихрай. Оо явж гис. Зундаа амарчаад. Тийм зундаа амархан нэг 2 сар амардаг. Өмнө нь нэг амардаг байсан. Одоохон телевиз бас ингээд яг YouTube явж болохоор 2 сар амраад намраас 8 сарын дунд орч юм эхлэв. Бараг 130 гаруй үнэтэй ихсэн. Одоо зочид өрнөл багсан. Тэгээд дахиад эхнээс нь бас ингээд сонирхолтой хүмүүсээ дахиж оруулдаг юм уу гэсэн юм. Сайхан ингээд буцаагаа тий буцаад оруулъя гэсэн төрөл. Зүгээрээ 2 дугаар аав гэвэл тий учрлыг оруулаа. Эхнийг өглөөч гэж. Тий тий гэж бодоод тий. Учрлыгаа. Маа урд нь таг чи ер нь нэг хүн настай байна гэж бодвол 22 оныг ол сайхан ингээд. Урд нь таг нэг хэдэн жил явж байгаа шүү дээ. 19. 19 оны сүүл эрэлсэн тий. Тий. Би ч хамгийн анхны дугаарт нь орчихсон. Оо. Одоо ихний дугаар хийсэн. Оо мэдгүй. Таалагүй. Тэгээ манайх чинь нэг болохоор ингээд 5-6 гарна гэдэг болгооч. Үндэ. Тэ. Бас 5-6 хүн л ярих гэж байна. Тэр хүмүүсийн цаг завыг зарцуулах гэж байна. Хаяа бас хэцүү юм байна. Ялангуяа 100-ы дэлгэр зарцуулах гэдэг нь бүр хэцүү. Тэг чи 100 манай ч олдохгүй шүү дээ. Амралт гэж ярих. Тэг чи орсон үнэ оруулж болдог болохоор бас нэг бодлоо. Тэ чи яах нь олоод авчихсан тэ. Тэ. Дундуур нь бас заавал нөгөө нэг бурлаг соёл спорт Олны танил биш хүмүүс бас давхар сурч болдог байдаг шүү ер нь тий. Хэн ч хамаагүй тий. Тий. Тэгээ бүгд ээ хэн ч хамаагүй ордсон дугаар хүмүүс үз байдаг үлээ. Миний санаагүй. Үздэггүй. Хэн ч хамаагүй орсон дугаар гэх юм бол бас шүү. Манай найзууд орсон шүү. Нэг удаа. Миний төрсөн өдрөр. Тэгтээ хүн үздэг.
Нээдүүд гомдгоо. Хинч хамаагүй. Манай нээдүүд хинч хамаагүй. Дан найзууд нэг дан найзууд гээд байна. Бодис дээр хэлсэн мөх тэ? А? Бодис дээр суудсан мэс тэ? Бодис оо. Бодис. Аа, бод тий тий. Бод бод автоматив дээр суудаг гэжсэн. Тэг яг хөө бид чинь нөгөө бизнес бизнестэ болохоор ингэж бизнес хийдэг байсан, тэгдэг байсан, тэгж босч ирсэн гэдэг. Дандаа нөгөө залуу. Тэгтээ яг нөгөө бизнестэй бүгдээрээ тиймэрхүү юм аа яриад хэсэгтэй ажиглав. Тийм яриад Монголд амир ховроод байлаа те. Гадаад YouTube үзэхэр нэг бизнес хийсэн амир нийлээ ингээд дэж түүнээс ингээд одоо бид нэг ингээд залуу чинь ингээд бизнес хийж байгаа юм амир зөвлөгөө өгөө зүгээр мөнгөө тэгэл ингээд юм баяраа байти. Тэр амир гоё байлаа. Яагаад би тийм үзэж амир дуртай тэгэл өөр ингээд замаар явж байгаа болохоор те ямар алдаа гарч ингээд хийсэн ингээд амир гоё дэлгэрэнгүй байт. Манайх нэг тийм байт юм би юу Мага яг үндэ бол одоо бизнес юу орчин чи юу бизнес эхлүүлэх залууш амар хүнд ш. Тийм энэ датгал одоо татвар хоёр бүр ингээм амар дарна. Тэр хэцүү ш. Би яг нөгөө гаднаас асах бүтээгтүнд оролцох болохоор яг ойлгож байгаа мэдж байгаа. Тэнгүү тэрийг юмаа хийх зөвлөх гэж ярихаас илүү баран юм зовлон тойцсон юм болчих гол тох. Гарын гэхдээ ингээд болж ийн энэ болохгүй байх. Гол ингээд бодохгүй би ингээл би жишээ supplement зардаг байхгүй тий. Тэр би чи одоо тусаа шивэрл авах гэж нীলээ ингээл хөөцөлт штэ тий. Ингээл нীলээ мөнгө гарган орно штэ тий. Тэгсэн чи жижиг жижиг хүнээс чи ингээл яг зарж байгаа supplement өөр компанинд ингээл ямар ч бичиг баримтгүй оруулаад суушаагаар дарахаар тэр хариуцдаг хүн байхгүй болохоор бас жоохон онцгой байгаа зү тий. Онцгой ачаагаар хэлэл зарчих. Тий харин тэгээ нөгөө бид нар чи ингээл татвар төлнө, ийм ийм төлнө тий. Тавэр төлнө. За тавэр тэрнээс ч ихэн төлнө гэхтээ. А ирэмгийн орж ирчих. Ой, гай марш. Ой, ой. Читмил өнөөдөр. Ба тама ямар гоё юмс тест. Түрүүч ингээ хумсан харцуул. Та нарыг яриг сонсоод. Ингээ тэг халаас нэг хараад ойроос ингээ. Хумстана гэж. Тэг хумстана гэж. Хаа хумстана. Синдэрдэг. Ямар хан нэр хүч нэхэн. Ондоо байгаад аралхын хумстаана гэдэг амар юм байгаа шүү дээ. Одоо нэг Кристиано Роналдо шиг өвдөлт юм ингээд холдолчаад аа. Тэгээ. Чи Пепсигийн нэг юу нэг зэрэгт нь шууд буураад. Телевизэд. Зэрэг байхгүй юу те? Өөр ундаа авах юм байна. Зэрэг. Ундаа байгаа. Баярлаа. За маш их баярлаа. Танк хөвөр юм ачи. Ганц мэддэг үгээр ярилж. Өгөө өгөө гас арай болохгүй. Стоо ин хөтрөлөх шээ. Тавай заа. Өөртөө яасан? Махтай бүргер кинг хамтдаг байсан. Тэгээд бүргер кинг маань шинэ бүргер гаргаж байгаа. Тэгээд өхри маха шууд ил гал дээр тэгтээ тэр нь юу вэ гэнгүүт нөгөө нэг ямар модон дээр хийсэн бэ гэх юм бол барбекю шиг ингээд шарсан. Гэхдээ тэр нь юу вэ гэнгүүт алюминий мод юм. Алюминий модыг цогшууллаад тэрэн дээр хийсэн. Дүнгүүт амт үнрийн хувьд бас өөр болдог гинэ. Алюминий бол. Тийм их алюминий бол. Тэгээ эдрээс та нар авсараа. Чихэрлэг болчих юм байна. Ах, царайг нь хатчих. Зүгээрээ гэрэлээ. Өөрөө хүн дээр юм хийдмээр байгаа юм ба. Яача. Яача. Тэгээ хүний нэвтрүүлэлтээр юм уу мэдж байгааг харж байгаа юм. А тийм. Пицца идэх гээд пиццатай сүс дээ. Тийм дээс. Тэр бич сахарууда ингээд чи билег аваад ирсэн. А тийм. Тийм. Өөрөөр хэлбэл аут гэж билег өгч байгаа. Ганц билег өгч байгаа би ээ л да амд дээр. Бай шейкер. Нат хэрэгтэй юм. Соц тийм. Үуч. Юу юм? Чирэл өөрөө фитнес хийдэг юм уу? Үгүй хийдэг байж байгаа болчихсон юм. Яагаад болчихвээ? Хойно өмнө гоц дээр таарчихсан дээ бай. Юу юу шүү. Энэ биса. Биса. Биси. Манах манах их тэгээд байхгүй. Энэ өөрөө ч орж ирдэг энэ продуктууд хаана зарж? Энэ шинэ компани. Манах хоёр салбартай байдгүй. Мароди эдээ Hawaii Fitness, манах фитнес гокуч. Дахиад юм ахнаа гэдгээд тамдор өдөртөө тэгээд амтны үед нэг юм
Хатуун ногоо төр. Хатуун ногоо байна. Тэгээ энэ чиглэлийн хүмүүсийг амар өөрөө л нэг. Тэгээ заавал гокод өгч манай хүү болоод дуртай хэв. Нэвтрүүлэгт орсон юм наатаа идэж. Адер энэ авчиж хүнд өгөхгүй. Айгуу тийм. Хүндэд өгөх гэж байгаа үү? Тэ яг нь ерөнхийдөө нэг хасж байгаа үед л тий. Айгуу жоохон байдгаад. Жоохон байдгаад тий. Тэ хоол гой юм байна. Өчрөж өөрөндөө шүү. Өчрөлийн юм чинь зүгээр хавна шүү. Хавна юм уу? Аа. За сольчих ваа. Хөдлөлтэй шүү. Сольчих вэ. Яг чи зүгээр нэг санаа гэсэн чинь хөдлөж байгаа үст тий. Санаа гэсэн чи яасан юм бэ? Болохгүйсэн мэт дээ. Юу ярьж байгаа юм? Би чи санаа би чи харин яаж чинь 100 кг болсон бол төрөнд мөрнэтхэн дээрээ бол байгаа уу? А их сүнэл талаар ярьд бол би одоо нэг 7 сарын 1 2 талбаа дээр нэг юу хийчихэ. Гурил ер нь баг гэдэг хөөс тээ. Юу би хамаагүй юм агаа. Ачраа. Тий. А да байр та. Тал Монгол утгуу. А. Наач хутлаасуу ачраа наач хутлаа хочгийч авах гад хутлаа. Надаар онгоолгож болно шүү дээ. Заавал. Яг одооний залуучуудаас үзэж байгаа бол тэгээд би 7 сарын 1 юм уу 3-нд нэг талбай дээр залуучууд нэг мөнгөний шагналтаар тэмдэг зохиож байгаа. Гар дээр сонёх. Би угаасаа нэг өдрөөр хийчихсэн шүү дээ. Push up challenge гэж 50 удаа сонёвол би 20 мянга өгчихсэн залуучууд. За энийг яаж хийх вэ? Одоо яг хөө ийм байгаа. Зүгээр эхний 50 сүнээс үлдэн дараа 75 сүнээ үлд хайд үлдэн. Тэг ингээд ингээд шат шатаар явна гэсэн. 55-аас 55-аас дээш насных нь сүнээс тийм байгаа юм. Бодно бодно. Ергээд одоо залуучууд зориулж байгаа. Тэг эхний одоо ингээд залуучуудыг ингээд үрэлж яахгүй. Спортоор хичээлээр гар дээр нэг сүнээж үзээрэй гэл те. Манайс 20-с. Ер тийм аа яах вэ? 20-с л явахгүй юу? Ээ цөх. Аа үгүй чинь хөө. Юу гар дээр. Ань үгүй. 20 бол яста мачих л баг. Би бол тэгж л болно шүү, тэ. 50 авч бас чанга шүү бас. Чанга юмс бол. Яа, ерөөдөө тийм л да энгийн үнд бол 50 бол хэцүү. Эдлхийн ингээс стандарт бол эрэгтэй хүний 37.8 сүнэн живлэх стандарт гэдэг юм бил. Энгийн үнө? Энгийн яг энгийн үнэ. Энгийн залуу. Одоо яг хөө энгийн гэхээр хитрхийн спортлог биш, хитрхийн нэг тийм компьютерийн үнэс угаад нэг жоохон нэг тийм байж тэ, суу суу. Тав сүнэн дүүн байт юм. Тэр 37-ийн стандарт гэдэг юм бил. Тэгээ дэлхийн стандарт яг ингийн хэрэгтэй юм. Тэрвээ 50 гарын настай хүн 70 сүнээ үл яах вэ? Тэгвэл монд. Сагналах уу? Сагналах уу? Сагналах. Тэг 50 гарын настай манай нэг багш байгаа. А сүнээ таарав. Баян сүнээ таарав. Хад үл хилчгөө одоо нэг юунаар хүрээд иргээд. Тинжээ цэцэмцэн дөрөв. Ахаа дараа хитэд байна гэдэг. Сайн хитэлээ сүнээ чхоо гэдэг нэг иргэн дөрөв байгаа залуучууд өөрөө л сүнээ. Сүнэд бол сайн сүнэ нэ. Шангил нь бол яг ерөөдөө эхний байр 500 мянга уурга тэр манай 3 сарын эхнээс ирэх. Сүнэ 500 мянга ирэх үү? Яг хамгийн удаан их сүнээс хүн л яа. Тэр ихтэй амар юм яриад штэ одоо ингэж штэ 50 сүнэ бол дараагийн шатанд үлдэнэ гэж байгаа байхгүй. Тий, тэгээд дараа нь бүх 50 сүнээс хүмүүсийг авч үлдээ дахиад сүнэ гэдэг чинь нэг дор бараг 100 хэд 200 орох гэдэг чинь ингээд. Тий, тэгээд бол махин шүү мэ тий. Амар 54 орох гэсэн. Тэгтээ яг шангилтэй штэ тий. Яавч нэг такс мат авахгүй зүгээр юм би өөрөөс цаанаас ингээл бүх юм цахан боруулж байгаа байхгүй. 50 төгрөгийн дөрөв очсон шүү дээ би. Тэгвэл манай стандартаар очоод бага хэдэн мянган хүмүүс ингээд уралдаан зарлаа. Бас болох юм байна тий болно болно. Шагналтаа гээд очсон. Шагналтаа бас болон цаг төвөөс өсгөж байгаа сүнэт юм дий. Бүргэр тий аваа авчиж бас. Тэгэл та бүргэр тий. Энэ ч гоё юм биш. Энийг бол ястаа залуучууд үү тий. Бүргэр гоёо. Энэ бол Тэр тиймэрхүү юмд үрж юм залуучууд ирмээр байвал чөлөөтэй тий. Хизээ гэнэ 7 сарын. За өнөөдөр би яг хариугаа авна одоо юунаас. Талбаа дээр хийж болох. Хизээ болох уу яг өдөрлөгийн. Би даа чи хөдөө зөвөн тавьчих болно. Аа наачнаа. Оронд миний тэмцэн байна. Аа за. Том тайзан дээрээс ингээд 700 хүмүүс хэдэн мянган ингээд дуудаж цуглуулж байгаа. Бид нэг 9 дасрах хадаа. Аа тийм дээ. Хаос хэвээр. Бид нэр ийм хийсэн байхгүй юу? Манай нэг фестивал чинь нөгөө нэг хот фестивал гэдэг аппликейшн хийсэн. Тэгээ нөгөө App Store энэ төрлө юугаа өгч удахгүй ороод ирэх байхгүй. Тэгээд аппликейшн ингээд татангууд аппликейшн дээр бүх ингээд стейжнүүдийн хөтөлбөрүүд хаана хаана ямар активити болж хөтөлбөрүүд орчих юм. Тэнгүүд бид нар бүх хүмүүст ингээд нэгцэн байдлаар аппликейшн өгч чадна. За тэдэн цаг тийм юм зарлагдлаа шүү гэдэг ингээд зарлаа бүгд үзсэн. 19 цаг 30 минутанд төгөө тайзан дээр гарна гэж зарлаа. Тэгээд намайг гарахаар комеди ярилахгүй гэсэн. Эхтэй нь бол бараа урцагд байгаа. Эмхтэй нь 100 урцагд байгаа. Наа зарлуулах гэдэг юм. Тийм аппликейшн нэстэ гоё юм шүү. Нэр аппликейшн дээр хийцэн. Тэгээд хамгийн гол нь бид нэр сонсон байшаал байгалийн үзэсгэлэнд мөртлөө
дөрвжтэй. Mobicom-ын дөрвжи, Unitel-ийн дөрвжи олж байгаа байхгүй. Тэр хүмүүс ч одоо интернетээс олдчихор хэцүү байгаа даа. Харин би зөвхөн нэг амарч явсан чинь нөгөө Unitel байдаг Mobicom ярихгүй. Нойл нь одоо гадаа байгалийн нойлоо. Бид нар нэг ингэсэн байгаа. Японы онцгой байдлын үеийн дэд бүтцийн инженерээр бараг 10 гаруй жил ажиллаж байсан Монгол залуу. Монголд ирсэн. Тэгээд одоо Японд ингээд цунами энтер болохоор ингээд дэд бүтцийг шийдсэн юм байна л да. Тэгээд нөгөө инженер маань болохоор яг тэр нөө баавга алий морь харыг гэдэг юм концепцтэй суултур шилтерүүд хийчихсэн байхгүй. Тэр бүр ингээд зориулж хийж байгаа. Тэнгэд нөө үнэргүй тэгээ яасан эсвэл дотор ингээд мотор ажиллаад нэг youngst ч цуглараад тэнлэн бодис ихээр тэр нь байгальтай шингээд 3-6 сарын дотор хар шороо олж хувирдаг. Тийм технологитой тийм байна. Манай натурын ярицыг хар шороо олж авч тээ. Тийм гэсэн. Тэрийг анханасаа ингээд нэг баавга алий гэдэг концепцэн дээр өөрөө тэр бүх юм уу яаж байгаа. Яага баавга алий гэдэг бас юм уу аа мэдгүй. Юу нэг яага баавга алий гэдэг гэсэн. Баахаар баавга өгчтэй шүү дээ. Үнэрэн нүхтэй байл. Мөр хари гэж хэлсэн. Өдөрний нойлыг их сайн тийм тэр бандаар байвал бай байгийн нэлээд тийм сайн шахаж хийхгүй бол надад нэг удаа тийм тохиолдсон. Натурд энэ гадаа нойлд ингээд яг ингээд ороосоо хажууд хүн ихтэй нэг ихтэй суугаад ингээд харддаг штэ нэг юу гэдэг ингээд тэгсэн яг юм давтар дээр нөхөд харц толчдаг хөхгүй хацаа авчихдаг хоёул би нэг хараад байдаг яг нэг юм давтар дээр хүн ингээд яг харц толцсон өөр ихгүй ингээд авсан хөхгүй бяг харц толцсон надтай суугаад яг ингээд суугаад яг ингээд толчих хөхгүй дэрсэн Тэгээ хэрэг. Зай багтаа хийгэрээ гэж хэлэв. Тэр зүүн хараад биш ээ, сэлэнгэд сэлэнгийн нөгөө алтан болог. Тэнд бид нэг тоглолтоор очисон чи коллектив гэдэг баар байсан. Тэгээ тэр баарны нойл нь яагаад бид нэг баар коллектив гэдэг юм бэ? Хиндэ нэгсэн ойлгохгүй жаа. Тэгээ дараа нь ингээд нойлд нь орсон чи ойлгож байгаа байхгүй. Нойл нь ингээд суулт дуран зүгээр ийм л өндөртөө таславчтай эрэхтэй юм хэрэгтэй. Тэгээ суугаар юу золбаад ахын тэр харц толгох бүр. Шууд толгоо толоод би нэг хараад байсан. Яг энүүгээр нь ингээд юм намха. Оо тэгээ нэг холиг гэсэн тийм нэр байл юус. Оо тэр чи яах вэ? Харин тийм. Би яста харахгүй гүрэхгүй л тэгээд. Хоёр хаалгаар орсон мөртлөө тэгээд суусан чи ингээд юм таслалч тийм эс. Эсвэл юм нураацсан байх юм. Суугаад ингэж харах юм. Яг хаал. Өөрөө чи баас ши. Таамаг яг хаал хийчихсэн чи. Хомстана. Хомстана voice дараад хэдэн жил болчихо? А одоо 2 жил өнгөрсөн байна. 2 жил өнгөрсөн байна. Манай Дана энэ жил их гой гой болоод гэж байгаа тийм. Одоо цаашдаа бүр амар ирч явах гэж байгаа. Аа. Миний хамгийн дуртай төч нөгөө юу шүү. 2 жилийн өмнө voice дарджсан бол байна. Тийм ха. Аа тийм үү. Хэлдэг байх нь арсан. Шүг, шүгний 4, шүгний 8, шүгний 16. 8 шүг. Quarter final гэдэг ч одоо юу? Шүгэн аа. Шүгэн аа. Усны дунгаар тамирын гол дуу. Тамирын гол дуу. Аа. Тэ хасах. Аа. Тамирын гол дуу тасчих. Тэ дээ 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 тасчих. Орос хэл дэлгэн тамирын гол. Тэ. Даанаас тамирын гол дуу тасчих шээс үрээ чинь. Ус ус батал дуу. Да наацж орхоо байдаг. Баагаа дэлгэн. Баагаа ухдаг байдаг. Тамирын бат. Тамирын гол дуу. Мөр харнаа. Хомстаныг нэр юу идэлхгүй. Анхаалахын хомстаныг юм идэлхгүй таарах юм байна. Тэгээг идэхгүй хомстанаа гэдэг юм. Одоо хазан да. Одоо тэр чихвч гээд дууг эдрийг одоо үг мөг бүх юм өөрөө. Өөрөө юу? Өөрөө. Ноо айн хийх гэдсэн чинь амар үнэтэй. Тэгээ YouTube-с нэг $200 төлөөд айн аваад Тэгээд найзынхаа нэг юм жижигхэн өрөөнд очиод дуулаад тэгээд Вьетнамд очиод дуугаа авалт юм байна. Учир нь ахмад хоёр хамт Тайланд яваад тэгээд хоёлаа хоёлаа. Бидэд бөөдөө хоёлааш бөөдөө. Тэгээд хамт хоёулаад явчлаа даа. Аав нэг юм шүү. Яасын миний хөө. Дээр өгч чи юм шүү. Хоёулаа явж гинэ. Аа ну чи. Наарах хомстаны хөстөд хийгэрэв. Бир болчаа гэдэг юм. Тэгээд хомстаа тэгэлтээ осыг удаа. Тэгээд боох юм байна шүү дээ батраа. Ер нь
Юу нэг хормоо хийх бүгд ээ. Хэлсэн тасархаа тий. Тий тий. Норм бацдаг хүн байна. Амар бацсан шүү. Асуудал баггүй. Тий. Манай бодлоо хормыг амар бацсан. Хоёо болох наа явсан. Гэхдээ хоёул. Гэхдээ хоёул аяваг. Санжаа мэдээтэй явсан шүү. Энэ нүмийг цаашаа харсан баахан зургийг шин тэгээ. Санжаа. Санжаа шүү. Тэгээ байсан ч байгаагүй юм шиг л хүн шүү дээ. Заавал нэг уруугаар гисгэж гэл. Байсан ч байгаагүй. Бүргэн хэлдэг нь бүргэн хогш нь болсон. Одоо бүргэн харахад талын хос. Үйл бүр бүгдийн идсэн биш тээ. Талицсан. Яаж байх юм бэ? Ер нь бол бас том юм. Өсөж яж идэхгүй бол бүргэр кинг ч том шттэ бас. Тийм тийм. Бүргэр кингийн бүргэр том шүү. Том. Одоо нөгөө дөрөвний нэг л идэлээ. Нөгөө одоо өрсөлдөгч мак интертэй харьцуулахад бол том ихгүй мак. Том шүү. Ингээд ингээ хазаад болгоод байгаа. Чи бас яг юм гэрэлтэй ингээ идэхээр бас ланжгаа. Гопер идэрнэс лавар. Тийм би гадуур нэг мактаа юм идмээр байвал бүргэр кинг ороод нөгөө бүр гуру тахалцсан байх шттэ. А бас бүр нэг иднэх ч яагаад бүр тийм бүрэг тостой хувцсан байдаг шүү дээ. Гайгүй байсан. Тэгэхээр тэр нь гайгүй тий. Яах вэ? Хаяа гадуур гой амттай байна. Яарад юм ичээ. Гой амт бол янз юм бай. Аппл дор нь идсэн шүү дээ. Аав яг над чиг хурдан идэх юм аа. Би харин тэгээд уултаа чи тэгээд даа. Хүн дөрөвний нэг нь арай гэж идсэн гэж байна. Бүгдийн ид. Манай авч мангасан. Хүмүүс та дээр манай ав идсэн сууж. Манай авч мангасан гоё баа. Ингэж хурдан идэх байхгүй юм. Ингээд хурдан идэх чинь бас нэг бодлын нөгөө нэг жин хурдан юм нэвхэд нөлөөлдөг гэнэ. Бас нөгөө хотоодны үйл ажиллагаа манай Бяга шиг гэдэг бол тэр үед ястай яг хотоодны хамт хоол идэх суудаа өслөө. Яг тавгтаа бол тавиараа. Тэр чинь бол юм чи шээ. Бид нар идэл дуусахад Бяга талын ч идэг өслөө. Тажилаа. Тажилаа. Бяга хоол идэх дуусахыг хүлээх юм бол баг айгүй. Уу харин тий. Өөрөө сай хоол мологдож хурдан идэдэг үстэй тий. Уу би өдөрөө түрүүн 3 том ахтайс болохоор хурдан хийж сурцсан уу гэсэн. Булаалга нь ойлгомжтой. Булаалга. Газ илт бай булаахгүй булаалга нь чөлөөд ийдэг гэсэн. Цэрэг тахгүй. Тий. Манай ч үгүй хөөе. Бач гений асуудал баг. Одоо магадгүй юм. Бими бол ингээд хурдан хийх шалтгаан байхгүй ч гэтэл би хурдан хийдэж. Одоо манай аа гайгүй л байна. Дээ айгүй олон цэрэгт явсан хүмүүс тгийж ярьдаг нүнд хэвээ иддэг байж чад цэрэгт очиод ингээд хурдан ицээр хагаад тэгээ буцаад нь хурдан идэж сурахад сурчдаг мөртлөө буцаа удаан идэж чаддаг юм шүү тий. Удаан идэж сурдаггүй. Хурдан идэж бол сурч. Чимөр хомоол барьдаг хүн тохиолдол байдаг юм шүү тий. Заавал талхаар. Ингээ талхаарж ицээр хагаад хөдөө буцаад гэртээ очисон чинь талх нь байхгүй. Тэгээ ингээ хоол идэж ингээ хомоол барьцсан ингээ хомоол идэхгүй шүү. Хомоол идэхгүй л ингээ байлцсан. Ингээ ингээ юм барихгүй бол идэж чадахгүй байхгүй. Тэгээ ингээ идэх юм гэдэг. Барин цөөн мөн бурцаг сурчдаг байдаг юм шүү тий. Тий тий тий. Тий? Харин юм байлээ тий. Тэр зэрэгтэй бас болтой. Хитэд гом бүрэх талхтай идэх юм шиг юм. Тэр рефлексээ сурсан. Ямар нэг яа. Хитэд гом шүү дээ. Аа. Тэр удаан зажилд идэх бол тэгтээ амар супер. Үс. Тийм байх. Хотод хотод сайн. Хамгийн удаан зажилд идэх нэг хүн байгаа шүү дээ. Нэг жигнэг буудаг 30 минут идэх нэг хүн байгаа шүү. Хитэн минут нь гэлээ хүн чинь ингээд жажлаад ингээд нэг тайм идчихэд хүний тархинд за боллоо гэдэг дохиолдог гинэ. Тийм тийм. Наад чи юу? Грелин гормон гэдэг байхгүй юу? Тийм. Хүнийг хотод л ингээд удаа 20 минут дотор нэг ойрлцоо. Тийм 20 минут гэсэн. Тийм. Хотоодос нөгөө сигнал ирээд тархилаа түм мэдэх систем ирээд тэгээд аа би цадцсан байна гээд тэгээд нөгөө яах вэ гэхгүй. Үүндээ хүн идэлээ, идэлээ. Цадцсан байсан ч хотоод нь дүүрсэн байсан ч нөгөө мэдээлэл нь ирэхгүй болохоор мэдхгүй тэгэл идээд байдаг байхгүй. Тэр хүн удаад тэг удаа 20 минут идээд жоохон идээд бол ерөөхдөө нэрээ хурдан цадцж тийм байх. Удаа жажилж иддэг хүмүүс тийм. 20 минут гүй өгч байх юм шүү. Мэдээлэл ирэхээс өмнө хамгийн гол. Жоохон бахтай гэдэг үс нөгөө мэдээлэл нь очихаас өмнө ингээд аа хитэлсэн чи гид мэдээл нэрсэн чи гидсэг хангах гэдэг. Тэг гидсэг хийх бог юм уу? Хөөе яа юм аа. Яг тийм би яг тийм байсан. Аа хүүхдүүд тийм байхгүй ингээд хэсрэх хийдчихэд гид сагарлаа гэд. Тэгээ сэтгэл нь цадаагүй. Тэг сэтгэл цадаагүй гэдэг чи тэр юм шүү дээ. Тэг. Хүүхдүүд их энэ дүүрчээд байдаг сэтгэл нь цадаагүй. Өөртөө хоолойг бол усаал байх. Мэдээл ирэхгүй болохоор тэгж ял л да. 20 минут алкоголь дээр бас л тийм шүү. Яг илгэн точоо буцаад тархин дээрээ согцсон мэдэрмж хүн 20 минут гэдэг нь шүү. Тэгээ юугүй. Тэгээ 20 минут нэг учир үү, тэ? Хүний биеийн цикл шингээгээд ингээд буцаад тархинд мэдээл ирэх хооронд. Тэгээ юм байна. 12 хэдэн жил найзлж байна?
Удаж байна уу? Хэдэн наснаасаа байсан бол? 20-од наснаасаа. Оо бүр үү? Тий. 20-од наснаасаа? Тий. 20-30 жил болчихлоо шүү дээ. Хамт ажиллаад гэх чинь үтэй ч одоо 20 жил. 20 гаруй жил. 22-23. Тэр үед залуу хөлтөд мэдээж хамт ингээд хав пи уух, шоу уух юм зөндөл өгдөг гэсэн. Байл байх. Залбата. Чимэг үү? Гэв. Гэв тийчих юм шиг. Бараа нэг гөрөгж өгдөө лай лай. Үүрхэд хүнд. Аа. Ер нь л үүрчэл үйсэн бол. Төрөл явчихдаг гэсэн үү? Төрүүлээ л очил. Тэгэл үүрнэ. Хүнд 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 одоо хөксрөөд бас мах гайг болчиход байгаа юм аа. Угаас дийлэх юм байсан ч одоо. Одоо уухаар яадаг гэлээ. Оо. Одоо амс ихлэ засхан үрдэг гэсэн. Одоо нэг согтох могтох юм байх. Одоо уухаар ингээд хоёулаа нэг шилээ гаргаад ингээд нэг 100 цадх. Навшига дур ядраа. Заа за байх яа. Ноо хариу. Согтохчгүй. Их уухгүй тэгээд. Тэгээ навшиж ядраа. Юу энэ тийм сайхан. Онгод ор зуух байхгүй шүү дээ. Тэгээ тэнэ. Тогт тэ одоо жоохон залуу хөдөлгөөл согтоолгоо ингээл асаал те. Аха. Юу хийгээ нөгөө юу хийгээс босохгүй байдаг гэсэн. Одоо. Одоо бол тэгээд нэг 100 100 татаад тэнэ үгүй яах юм бэ? Би тийшээ их халуур бол буруу буруу юм ярина шүү. А би юу ярихаг байна. Тэг л болчих тийм байна лээ те. Энэ үгийг сайн бодож явцгаагаарай. 50-аас ядрын шүү. Залуу байж шүү гэж. Залуу байж шүү. Одоо пивэнд тийм асаалттай нүд чигэл харагдаж байна. Тэгээд 50-аас байж шүү тийм унт дугаа нүд харагдана да. Хитүүтэй яах вэ? Хомстоны анхаарал хэрэгтэй да. Хомстоны. Бидний хоочны үг өгдөг шүү дээ. 50 хүрээ 50 ч уугаасаа ууж чадгаа байж шүү. Тэгэхээр хэвчээ өгч төсөж шүү. 20-аас 50 хүртэл явчих. Уудаа тавьчаад хараа сууч. Чаргаа жаргаж өгч хараа. Хараа жаргаад гэдэг. Уухгүй шүү. Жаргаад. Тэгээд одоо 20-аас 50 хүртэл ууцсан юм чи одоо яах вэ? Тийм. 50 наснд бол угаасаа ууж чадгаа байтлаа. Тавчаад хараа. Тавчаад хараа. Чар өргөж жаргаж өгнө гэдэг. Тэр нэг хараа дуулаад уугаад хараа. Жаргалтай нар. Уухгүй мэт жаргаа хараа. Йоо. Өмнө нь угаад дууссан сучтай яах вэ? Тий, тий. Өөрт манай өргөл ямар бага мэрч ина. Өргөл орж ирсэн цагаас. Өргөл орж ирсэн цагаас зөвөн л байна. Зүүн юм аа. Өргөл наалттай асуулт асуугачтай хүмүүс ээ. Амьдрал төрлөс. Амьдрал манай нэг асууч. Таны амьдралдаа ийм хамгийн зөв асуух юу вэ? Э? Э? Тэнийг зөв юм бодо юу гэдэг вэ? Өргөлөө. Юу вэ нэ? Зөв гэж явах гэдэг хэлтэй байх уу гэдэг. Тэгээ ингэж яасан дөхөхгүй. Ер нь зөв айгүй олон ингэдэг нөгөө нэг шийдвэрүүд гаргаад тэрэнд амьдралд нь нөлөөлөөд ингэдэг нэг хувьсэл хийдсэн, айгүй өөрчлөсөн. Гой гэдэг утгаараа. Гой гэдэг утгаараа тийм гой зөв алхам байсан. Алхам гэдэг чигээ хийгээд юм нэгэн байдлаар амьдралд нь өөрчлөлт оруулсан тийм л юм их. Одоо уусан нэг зөв алхам юу? Тэгээ одоо юм мундаг хүмүүс байгаа юм чи би өсөж ингээ ярээд явах гэдэг. Юу ч үгүй нэ. Хараад байж. За мундаг нь ярий яа. Ингээд оргил намайг хийгүү дугуй гэсэн. За. Тэгвээ. Олон байдаг юм аа. Зөв алхам их байсан бах уу? Тийм үү? Тийм яа. Байсан бах уу? Тэгвээ. Зөвний хэмжүүлс чи өөрөө тэгээд их сони юм шиг хүн өөрөө өөрөө шүү дээ яаж хүмүүж болох юм бэ яаж юу зарим бол бас тоогоо миний юу гэх юу одоо зүг алхам юу вэ гэвэл амьдралдаа хийсэн үгүй тийч аа нэг ингээд донк гэл нэг юм бас орж ирч болно шүү а заа тэр ч юм уу гэл зөвүн гэвэл үгүй олон юм байгаа л та зүгээр нэг нь ингээд толгойд орж ирч харин тийч нэгтэй нэг юм зөвүн чи муухай зөвүн юм уу зөв юм гоё гэнэ хүн болго өөр Мухач үгүй бол. Үндэг амьдралд нэг алхам болсон өөрт одоо юу гэдэг юм бэ? Тэгэхгүй нэг тийм. Зөв алхам юу байсан бэ гэдэг нэг хүн нэг ярьж байгаа л
хөгжлийн утгаас яриач гэдэг шиг юм болчиход байна. Яг тэгэд гацчихад байна. Хөгжлийн. Миний зүг бол би одоо банкны салбараас 13 жил ажиллаж байгаа. Шууд болол ийм камертаа орооцолцсон шүү. Тэр бол зөв. Энэ бол зөв алхам байна. Тэгэхээр нэг юм өөрчлөлт тийм огцом өөрчлөлт. Тэгээ нөгөө юм гинти өөрчлөлт. Онсон өөрчлөлт. Тэгтэй маараа. Хоббигоороо ажил хийгээд мөнгө олж эхэлж байгаа. Чи бидэд тийм. Би бол тэгэхээр шууд төгсөөл канон тогсон гэдэг зүй алхам. Аа тийм биш үү? Одоо миний төгөөгөө ярьж байгаа бол одоо усан зүй алхам л байна. Миний хувьд бол багш болох гэдэг сурж байсан бас бостын тусламжтай бол шууд драмын театрт жүжигчин болохоор. Арай арай орсон шүү дээ. Арай орой орсон тийм. Драмлуу багш зүгээр дуусаад орлоо. Багш техникум төгсөөл орсон шүү дээ. Бангийн багш гэдэг мэргэжлэл бэлтгэж исэн театр жүжигчин болж очсон тохиолдол. Ер нь Монголд өөр байхгүй. Энэ л зөв аа. Тэгээ одоо бас нэрэл дөнгөд төгсөөл кинонд ордог хүүхд бас хор шүү дээ бас. Хэцүү шүү. Дас би очлоо шүү. Аа орсоо. Би бол багшаа төгсөөд орчод байгаа. Яаж байгаа. Инди микрофон дээр. Энэ сонсож байна. Аа яа хөөе даа. Би орсоо. Би хотлоо атаа. Микрофон том шиг лээ. Хоёлаа баригдах юм ийм л хоёр тэнэг хүн шүү дээ. Зүг чал живнээд байгаа. Тэгнэл би үнийг муудаад байгаа шүү дээ. Даа нэг зүг ахм юу? А би яаж тийш нөө? Ээж тэг хос шивс илгсэн. Манай ээж 62 гуравтай тэгээд. Оо ээж 60 гэдэг юм. Тийш дээ 63 муртай. Тэгээд тэр аймаг гоёс. Чамаг ямар шивс? Хиттэй байгаа. Ямар шивс? Хөө жижигхэн үрхий. Харья. Аа ой. Өөрөө нөгөө манай амраагийн юм шиг юм боллоо шүү. Тэгээ ээж нөгөө мөрөн дээр юм хаасан гэдэгтэй. Тэгээ ингээ миний хараа жижиг нь тэгээ яг ингээ нийлүүлэн харангууд яг ингээ зүрх болж ингээ чаддаг. Тэгээ манай ээж аа гангстер гэдэг. Одоо нөгөө би энийг цаалцж ээж бас нэг иймэрхүү юм хэлгэн л юм шиг. Арай ахад өөрөө наахыг чарад тоонаа нусаа авахгүй. Яг тэр бэ. Яг тэр бэ. Энэ наач нэг юм унцчих юм шиг байна. Яа тэндээ? Аа. Харин би бол багасаа мөрөөдөв. Тэгж хилдэг үү юу ер нь? Хилдэг хөшөөмөс хараад миний охин усаа яаж нэг. Харин тий. Тэгэхээр тий хайж байгаа юм байх би яг тэгж харснаа толлилээ шүү дээ. Хомос хомос толоод ингээ болохгүй байгаад байгаа юм шиг харагдсан юм лөө золмод тах. Яасан? Мэдхгүй би юм юм яа. Гэхдээ зүгээр нэг анзаардгүй улсууд бол ингээд би түр нь ингээд ган санамсаргүй харсан байна. Тэгээ нэг юм. Чи дасах юм. Гэтэл чи. Аня төрч юм уу яах вэ? Бомбог шиг нос харагдаад байна байна. Тэгээ би. Миний хүн носаа аваач гэж хэлээдтэй. Би том дооцныг носаа аваач гэж хэлээдтэй. Гэтэ уучлаарай минь дээ. Гоё нэ гоё. Одоо харагдаад байна. Би ингээд нэг очих юм байна шүү. Одоо гоё харагдаж байна. Хэдүүд харагдаж байна. Хайр тарсан болол тэгж харагдсан байна. Уучлаарай. Зүг ахмыг яаж вэ? Ахмыг ингэж байгаа. Энэ нь зүг юм. Одоо одоогоо та ингээд хараад тэр зүг харагдаж байгаа байхгүй. А түрүүн би хальт ингээд харагдаж гэс гэдэг энэ нэг зэрэг нэг бөмбөлөг нь унах гэж явж байдаг шүү. Тийм үгүй юм аа. Уучлаарай. За хомс таа нэг амар. Хомстоно баг ностоно яаж гомбе яаж гомбе хам баг нь болох юм яаж гомбе ностоно бигээ ингэж болохгүй шүү I'm sorry Тэр дүүр яг хэлэн дуудаа яг яг хэвчээ. Энэ мим болсон шүү. Энэ мим болсон. Энэ юу нэ? Мим болсон. Мим болсон шүү. Мим болсон шүү. Мим болсон шүү. Мим болсон гэж манай хин Фина очоогийн цай чиг мим болсон. Нос мим байж та хоцор. Чи мэйн болно гэх мэйн болно юу мэйн болно гэсэн. Чи мэйн болно гэсэн. А? Тэг чи яриад байсан. Тэр би мэйн болно гэсэн. Мэйн. Мэйн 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 гэдэг. Одоо яг энэ хэсэг нь аваад
ингээд юм болгон дэр ингээд тапа тавьчихдаг шүү дээ. Тэрийг нэг аа нэ за би яг жоок болгоод за уучлаарай. Бүх юмд ашиглаад яг энийг цаг оруулаад уучлаарай битгий таслаарай. Мэм хэрэггүй гэсэн. Мэм хэрэггүй. Зүгээр харамсалгүй харсан шүү. Энэ бол нариг наригач зүгээр харснаа л хэлсэн юм уу. Уучлаарай. Уучлаарай. Ямар цэвэр модон байшин амьдрнаа гэдэг. Таны ууш гэнц. Ер нь тэгэд ууш гэлтгүй таны эрүүл мэндэд тустай гайл ойлгочих. Ер нь тэгэд ганцхан зоноо удирдал гэлтгүй дөрвөн удирлын цэвэр модон хаустай болох хэрэгтэй. Маш боломжийн үнээр богинохон хугацаанд та өөрийн гэсэн ийм сайхан модон хаустай болох боломж байна. Хос дүнц, хос жаргал хатхан байна. Хүүхдийн найрамдал цуслангийн Баянгол амралтанд яг одоо бүгд баригдаад дуусч байна. За би энэ дэс олон юм ярил яах вэ? Та энэ утсаар лавлаарай. Сайн асуугаарай. Сайн лавлаарай. Хамгийн гол нь хямдралтай үед яар, яар, яар. Амьдралын хамгийн зөв алхам юу вэ? 15 онд Хавай фитнес багшижгаад багшлаа болоо. Тэгээд өөр анхны удаа нэг видео хийхдээ л дэл миний л нэг ингээл нэг амьдралын өөрчлөлт гаргасан. Өөртөө нэг ихтэлтэй л болсон гэж. Өөрний фитнес чи хэзээ нэглээ? Би фитнес авалт өнгөрсөн жил нээсэн. 8 сард нээсэн. Өмнө би тэгээд бас яг камер авсангаас хойш нэг яг сошиалар ингэж явжгаад ерөөдөө хүмүүс наа мэддэг болсон нэг баг зэрэг тий. Гэтэ сүүлийн 2 жил нэг гайгүй нэг тийм хотын дүүд нэг би булчингаа шахлаад харсан үед бичлэг нэг явасан шүү дээ. Тэгээд тэрүүнээс хойш нэг л ингэж хүмүүс яагаад надад. Мэд чи тэр үед саруул огшоон даа гэж. За. Саруул огшоон. Яг одоо энийг үзээд юм хаа гэж. Яг го камераа бичлэг хийсэн тэрүүнээс хойш. Тэгээд одоо яг хэлэхээр яг дуртай амар дуртай юм лээ тэрэндээ. Тэгээд бишээ одоо фитнес хийх дуртай гоё бийтэй байх дуртай эрүүл байх дуртай. Тэрүүгээс мөнгө олдог болохоор миний хувьд бол аз жаргалтай юм тий. Өдрөө хол хүнээс чинь ингээл өглөө босоод ажил яваал тий. Ажилдаа ингээл дурггүй байсан ч гэсэн ажлын мөнгөний араас амины хувьд бол байхгүй. Яг одоо би хүссэн цагаараа босон тий. Хүссэн юм хийн тий. Тэгэл хүссэн видео хийж ийж олно. Тэгэл надад нэг тийм цаг цаацсан биш болохоор тэгэл надад амар таалагддаг. Тэгэл өөр мөрөөрөөлөд болохоор надад гоё үдий. Тэгээ залуучууд бас тий. Торилготой л байвал гоё шүү дээ тий. Гэхдээ ингээл хайрцагдсан дандаа ингээл хийж болохгүй ингээд болохгүй гэл тий. Айгаалаа байсан бас зүгээр нэг удаа торилготой юм байвал тэгэд чадвал окей тий. Чадахгүй бол тэгэл яг дараагийн өөр юмд оролцож болно шүү дээ тий. Нэг удаа үзэл тэгэл тэр чинь дуус биш шүү дээ тий. Харин яг тийм байл. За зүг алхам юу вэ? Миний харин бодсон чинь хорон зүг алхам байсан ч юм уу мэдэхгүй. Тэгээ одоо яг бас төгөөд айлхна банкны салбарт олон жил ажиллаж байгаа. Декрет авахга гарсан юм. А за. Тэгсэн чинь нөхөр нөө студ байгууллаа. Экса байгуулагдаж байгаа хэрэгтэй. А за. Тэгээд би чинь дөнгөж төрөөд хүүхдээ харж ирсэн чинь нэг би өдөр алган завгүйний чи захиалга аваад өгөөч гэж орсон чинь тэр чигээр Эксагийнхан бүх ажлыг хийгээд ерөөхдөө ингэ студдээ нэлээд томруулад одоо 6 жил болчихсон. Тэгээд шал өөр нэг банкнд ажиллаж исэн одоо хүн чи шал өөр энтертайнментийн салбарт өө шал өөр юм яа. Өөрөөр нэг хийсэн зүг алхах юм ярих уу? За. МПМ-д нэг хөрөн болчиход байхгүй. За. Тэгээд би тэр зунаа хинтээ дадалт очоо найзынхаа өтрмдээр амраад тэгсэн чинь нутгийн ахгүй амар гоо ингээд хүлээж аваад байр цаадад юм болж байна. За намар минь дөө 10 сард манай ахыхын нустай ганц хүүгийн бишээ дүүгийн одоо 20 болно. Чи очоод нэг гоо мэнчилгээ төшвөл. Тэгэхээр би ч нэгөө тэнд тийм гоё амар зүйл дарагч байгаа юм чи. За тэгээд яхаас асуудал байна. Би очоод таны нэрийг хэлээд тэнтийн дадлаас мэнчилгээ ирүүлдэг тайсан дээр гараад 15 минут комеди ярина. За зүг болоо. Чи нөгөө ахад хилцэн ахшууд ар гэрийнхэн дээр хилцэн байгаа юм. Зохион байгуулж байгаа юм. Тэр хүмүүсийн тийм ойлголт байхгүй шүү дээ. Зохион байгуулах хүмүүс хилээгүй, арын албаныг хилээгүй. Би ч бас эрчиндээ шууд долоон цаг явж орж ирэл тайз руу гарах гэсэн чинь болроо. Чи миний хөтөлбөрт байхгүй ч гарахгүй. Тэгээ гарахгүй ш нааг. Бага зүг. Айгу зүг ахгүй бас дээ. Том зүгэн дөчгүй. Гөрөн цагаан байгаад чи амархан биш шүү дээ. Тэгээд ингээд тэндээр чинь бүх ингээд нюансыг цохиолон гаргачихсан байхгүй. За энэ үед ингэн, энэ үед ингэн, энэ үед ингэн, энэ үеийн хүмүүс сэтгэлийн утсыг өөргөж ингэж ойлуулна, огшоон араас нь ийм дуу тавьж ингэдэг дөргөн тэ. Энэ үед нь ингээд тэ ингээ хайрын хөдөлгөн мөдлөгн ингээд энэ үед нь ингээд яг тийш гаргадаг байхгүй. Бүр ингээд мэдрэмжээр нь гаргадаг байхгүй. Өөрө гаргадаг юм уу тэрийг бүгдийг?
Тийг тийг ингээд яг зүрхний цохилт шиг. Яг тийж явдаг. Яг тийгээ явж байгаад одоо шилэл манай хурим манайхаар хурмаа зохион байгуулалт болсон. Эсвэл манай хурманд ирсэн хүмүүс бол яг тэглэе гэж хэлдэг байхгүй. А би анх л тэгж бодоггүй л дээ зүгээр ингээд мэдрэмж байдаг. Яг харин тэгэхээр бодроо тийм стресс байдаг. Тэгэхгүй бол юм хөтлөж бол бас асуудалтай юм нэмдэж хамтлаг дуус цагтай ирэхгүй. Зүрж ирж зүрдэг шүү дээ тий. Тэгэхээр чинь хойн уянгад болоолаа жоохон юм юм бодуулах гэсэн хүн урд ирээд юм уу ингээд эсвэл ингээд солигдчихоо яардаг. Атмосфер нь ингээд унчаад байгаа хөөх. Гарчаа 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 гэдээ яарч. Би бол яг бодрог ажлыг хөндлөж байгаа шүү дээ найз чам гарахгүй. Дуустал дүрэн тэгдэг. Яг ингээд дөрөгцөн хүмүүс ингээд нуу нэг жинкэн одоо хөцөлтөл нь хөөрөөд ингээд дөргөөд огшоод ингээд бүр ингээд бүжгэл бүдээр байж хаж комеди явна гэхэр чинь шууд болохгүй болчихсон. Тэгээд уушлаараа гарахгүй хэрвээ хөтөлбөрт орохсон би эрт ирж хэлэхгүй яасан ингээд гэсэн чинь төгөө за ойлголоо гэж яадагсан. Манай хүн бас өөдөөс нь яриггүй. Тийм зөв зөв. Яг өөрөөр чухал ингээд хийж байна. Би ч юм уу яг нөгөө ахад ингээд амлалцсан учраас таны өмнөөс мэдчлэгээ төвшүүлээ. Бас нэг зөв алах юм дээр бас нэг хөрөмний ардал та. Манай нэг хэшиг дал центр бас нэг хүлэгээд гарахгүй хүлэгээ суулчихсан. Яг нэг дөрөв хэсэг багхгүй. Тий, зөрийн шиклээ хоёр байсан. Тэгсэн чинь бас нэг гişүний хөвгтөө хөрм байхгүй. Ер нь бол нэг гişүдийн хөвгтөө хөрмөндөө ингээд нэг гişүүд ирж нэг юм одоо тий, бэлэг өгч нэг гiş нэг хөрмөнд хөтөлбөр өөрчлөлт оруулах нэм юмнууд их гарах тохиолдолтой тий. Тэгсэн чи яас ийсэн гişүний ажлын албанаас явж гин бэлгийн дуучи авчирсан гэдэг үгүй юу? Тэгэхээр заа гэдэг. Тэгээ хөрмөндөө тэгсэн чинь хоёр дахь хэсгийн дээр entertainment юм явж байгаа чинь за ямар дуучи гэсэн зохиолын дуучин. За уушлаар наасан чинь гарахгүй гэдэг байхгүй юу? Тэгсэн аттаа чи барыг хий юм ээ. Би гişүний ажлын албанаас явж ингэдэд болтгоо. За уушлаараа гэд би нэгдүгээр та нар эзэн юм уу зочин юм уу? Хоёрдугаар таны хүний хөрмийг хөндлөх хэрэгтэй. Гуравдугаар та нар үнэхээр энэ хөрөнд бэлэг өмөрөөсөн бол яагаад ядаж өчигдөр яриад хөтөлбөрт нь оруулаад явуулж болоогүй юм? Тэгээ хол юм яриад байгаа. Тэгээд амар оороор загнажчихгүй. Тэгсэн чинь хажаад тийшээ та ямар амар юм бэ? Яг загнадив. Өчтө тийш дээ. Ямар юм? Ямар ч холбогдлого юм гэдэггүй. За хүний хөрм. Найр. Тэгээ одоо өөр юм интертайм залуучуудын шоу маун дээр дундуур нь яг чи нэг гişүүн эсвэл нийслэлийн ажлын алтны хүнгээ гарч ирсэн. Ажлаа яриад байгаа. За ажил маань их сайхан явлаа. Тэр гэж мгээ. Тэрэндээ ч нөө тодчих сай 10 даа цаг. Аа бас тийм болсон. Театрын наадам гэгэн муузаа яваад ингэчихсэн. За нэг дарга нь гарч ирээд баахан ажлын тайлан тавьчих. Тэгсэн чинь дэрийн нөгөө ахвал шудрах шүү угаасаа. Та нар бити ингэж ийм театрын хүмүүс ингэ баяраан тэмдэглээд жилдээ ганц болдог ийм баяраан тэмдэглэж гарч ирээд бити тайлан тавь. Ингээд гэм бойл таанар гэж таавч өгсөн. Шулуугаа хэлсэн дээ. Нэг юм хүний хөрмөрөнд би яг ийм харж ирсэн. Бас ингээд нэг гişүний юу бэлэг гингүүдтэй зохиолын дууч гараад ирчих. Тэгээ зохиолын дууч нь гарч ирэхдээ нэг шүлгшиг ярьж ирсэн. Нэг гişүнийхээ хамаг юм ярьчихсан. Ингээд манай гişүний захиалга юм аа гэж мэлж байгаа. Тэгээд болตก. Тэгээд хөрмнийх нь за гэсэн. Нэг хөрмөндөө бид багхгүй. Нэг хүргний найзууд чинь бас на хөргөний найзууд шүү дээ тий. Хөргөний найзууд ингээд бид нар дуулна гэж хэлдэг байхгүй юу? За уушлаар хөтөлбөрт байхгүй. Хэрвээ та нар дуулах юм бол өмнө нь ирээд хөтөлбөрт орохгүй яссэн гэж явуулчихдаг байхгүй юу? Тэгсэн чинь нөгөөд бол нь явж ирсэнээ нэг хамгийн хил антаа нэг найзгаа даваалаа ирж байгаа. А бид нар найзгийн хөрмөн дээр дуулах гэж байна гэдэг байхгүй юу? Тэгэхээр ойлгосон. Гэхдээ та нар хөтөлбөрт ороог учраас гарах боломжгүй гэж явуулчихдаг байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө үед чи уурал энэ ямар хаваа зөвөн зохион байгуулагчаа гэж бодсон юм шиг. Тэгээд тэгснээр хөргөнөө дагуулж ирж байгаа нөө. Одоо хөрөмдөгч хасыг хөргөний гэдэг хөрмийн эзнийг дагуулж ирж байгаа. Эзнийг дагуулж ирсэн нь надад ингэж хэлдэг байхгүй юу? Болроо манай найзууд ингэ дуулыг нэ чи гаргачих түү гинэ. Хөргөн надаас гоож байгаа байхгүй юу? Тэгэхээр би хөргөнийг ингэ салгаж аваад найзууд тань. За нэгдүгээр чинь заалык картыг хүмүүс ямар гоё атмосфертэй ямар гоё тий ийм нэг сэтгэл хангалуун мэдрэмж өндөртэй явж байна. Ийм байдлын төлөө ямар их олон хоног бэлдэж өнөөдрийн ард бид нар ажиллаж байгаа гэлээ. Чи нэг найзаахаа хөрөн дээр очиод бэжсэн чинь амар гоё хөрөн болчихсон чи гинэт баахан сахтуу залуучууд гарч ирээд дуулал чамд ямар санагдах уу гэж асуусан баггүй би. Тэгсэн чинь өөрөө бодож ирсэн аа дуулахгүй юм байна гэдэг. Тэгээ өөрөө найзаад очиод уушлаараа болохгүй юм байна. Нөхөр студид нэгэд 6 жил болж байгаа юм чи тээ. Тэр одоо ажилт нэг орцсон. Тийм манай нөхөр яг анх 2013 оноос зураг авч эхэлж явж хагаад. Тэгээ сүулдэ нөхөртөө л зураг авах болыг ерөөсөө хүмүүс овчтлаа болтгоо. Тэгээ студид болъё гээд. Тэгээ студид болсон чи өдөр болгон зурганд яваад тэр чин баг тэр жил 17 онд шүү дээ. Манай нөхөр тасралтгүй өдөр болгон 70 хоног тасралтгүй өдөр болгон зургт байсан. Нөхөр бол тэгж хүмүүстэй баргаа янз бүр удах хүн биш.
Тэгээд тэгсэн чи арын албан. Арын албыг тэгээд надад өгч байгаа байхгүй одоо яах вэ тээ. Тэгээд энэ жил бол хорин бод өстө огсрох байлг одоо бас юм нэг 2 жил хүлээсэн хүмүүс тийм. Хорин энэ жил айгүй их байгаа. Гэтэл биднэрээ болохоор одоо ингээд нэг копи пастын тэг нэг хорин юу хийдэггүй. Одоо ингээд бэлэн хөтөлбөр гэж байхгүй шүү дээ. Тэр хүнтэйгээ ярилцсан зочин нь хийн, атмосфер нь хийн, юу нас нь хэдийн гаднаас юм уу, өдөөнөөс юм уу, хаанаас ирж байгаа ингээд ингээд ярилцсан. Чи юу дуртай? Аав ээж нь аль нотгийн ингээд ингэж байгаад яг бүх хүмүүсийг ингээд хаппи байх бүх хүмүүс гаргаж ирж байгаа байхгүй. Тэгээд тэрнийхэн дагуу юу хүсэж мөрөөдөж төсөөлж байгаа тэр болгоныг ингээд нөө газард болох бүх арын албаны ажлыг хийдэг болохоор айгүйх ажилтай. Сардаа бид нэр авах хөрмийн тоо максимум 4-с илүү авдаггүй байхгүй. Тэгэл яг манахаар зохион байгуулалт гэсэн яг хүнэл аван а тэр хэр варгийнхыг нь бол авах. Фестивал дээр зүгээр шоудж явж байгаа тайлан дээр дуулах гэсэн бол ойлголт байхгүй. Эхэж л бүртгүүлэхгүй бол. Энэ хүн байгаа юм зарчмаар бол тийм үү? Тэгжээч нэг ажил яг яваад байна л да. Би ч нэг мэддэг учраас үгүй гэхээр за. Зүгээр нэг юм дээр орохоор тэл ороод ихээр хүс царцааны гараад үг хэлчихлээ дээ. Тэгдэг тийм үү? Харин. Ингээд байхгүй нөө нэг зарим нэг урлагийнхаа ирсэн а хөтлөгч хаана? Яг намайг алгасчихна. Нөө манай хөтлөгч нар ч бол мэдэн шнээ дундуур юм гарахгүй. Хөтлөгч хаана? Ах нь ингээсэн. Одоо яралтай гар маа нэг бас нэг олонний тал нэгэн том дуучин ирэхгүй. Цагаас өмнө ирсэн. 30 минутын өмнө шттэ. Хөтлөгч хаана? Ах надаа гарчээ гэж гисэн чинь наа та зэбэтэл уулгэн манай уугна над руу явуулчихдаг байхгүй тэгсэн чинь ахаа цагтаа ирсэнд нь баярлаа маш гоё байна аа тэг хөрм хөтөлбөрийн дагуу явж байгаа тэг хөтөлбөрийн дагуу та гарнаа гэсэн чинь аа цаацаа хацхоор нь яг хацхоор нь өстө юу ш 15 минутаас дэш хацрах юм тэгэж игнор ш тэгэж гарахгүй ш тэр хичнээн супер дууч байсан ч гэсэн тэ одоо бас нэг найран дээр тэр чинь алтан дарын 60 жил байсан юм аа тэгээ нэг хамтлаг байсан хоцроо тэг бүр ингээд нилээ хэлэхгүй тэгээд нөгөө урт талтны солих нөө хүний солихгүй соо аха өөрөө заахан солигдчихээ гээд соох цочин байсан юм шиг солигдож өгч байгаа. Тэглээгээ дахиад 10 минут хоцорж байгаа байхгүй юу? Яг одоо 5 минутын дараа та нар орж ирэхгүй бол та нарыг игнор хийлээ шүү гэсэн чинь нөгөөдөл жоохон пэдэгэдсэн байхгүй юу? Тэгэхээр за би танарт хугацаа өгсөн шүү гэж лээ тавьчихсан. Тэг 10 минутын дараа ингээд яг Google орж ирж байгаа юм л да. Эхлээл аймаар бид нар алхах чинь явж гин гэсэн байхгүй юу? Тэгэл араас нь шууд нар их гарсан. Нар их чи араас та нар гарах ямар ч боломжгүй. Одоо хэ гинор гэдгсэн чинь аа тэр мэр хаана очоо загнуул болно асуудалгүй. Очоо загнуул багштай очоо загнуул. Тэ. Нэг үгүй бас юу гэж тэ. Тэгээд дахиад авахгүй гэдэг. Тэгээд уг төсөн бол нэг юм болохоор би хямдрал авахгүй байхгүй. Хариуцлага нэгтэг. Бид нар ямар нэг урлагийнхнаас та чи тэдэр дуулах би чам тэдэг үгүй тийм байх. Тэр тийм байх. Аа жигнээсээ болохоор асуудын хажууд бид нар за үнэхээр энийг хямдруулаад өгч асууд нь жоох хэцүү байгаа байх. Хямдрал авах юм бол асуудт нөхдөг байхгүй. Яг бол манай ажлын үс тустай бид нар янз бүрийн өөрөөс юу ч авдаг. Ямар нэг тийм. Экса гэн. Эксас гэдэг. Одоо энэ хүмүүс нилээ мэддэг болчиход байна уу? Мондог хариуцлагатай байх. Манай чимгийн ихчл амар хайптай байдгийг болроч шээ нэр яадаг шүү гэл. Яг л хөтлөгч нартай амар хэцүү байдаг байхгүй. Тэнгүүд хөтлөгч нарыг ингээд явахгүйгээр би өөрөө тедэртгээ тулаад ингээд явчихаар амар. Хөтлөгчний хөтөлбөрийн дагуу өгсөн яг гэрэл сэтгэл бүр амар л юм. Тэр намар те. Яг хөтөлбөрийн дагуу цагдаа ирдэг бол сайхан. Тэгвэл ингээд нөгөө хөтлөгч нар уух тохиолдол байна. За барин шүү энийм. А барих тохиолдол байна. Ингээд 5-10 минутын наан цан бол байж болно. Тэрийг бол мэдэн штэ. За энэний араас ингээд нэг шүү нэг ингээд ганц нэг тим бол нёс бол байна. А бүхэн стенараа ингээд дээр доор орно. Эсвэл цагаас авсан гэж бол байж. Тэгээд бид нар 10 минутаас дээш авчихаа өөрсдөө ямардаг байхгүй. Тэгэн штэ. Яач ч үс. Олон ямыг харахад бол тэгэл ихний дуучин ирэхгүй Яна гээл ингэж байгаа. Өө тэр нь ирж ийн гээл гаргадаг нэг юм байдаг шээ. Тэгэхээр бол хүн ирэхэд бол тэгээд яг л өөртөө ингэж гарахгүй юм байна тийм үү? Ер нь бол яхаа манатай харьцдаг нэг артистууд бол өөртөө яг хариуцлагатай байх юм уу? Ялангуяа манай Нагийн өртөл тэгж байгаа байхгүй нөө. Нэг бас нэг хурмын дээр Наги өөрөө бас очин байсан юм. Дуулах байсан юм. Тэгэл наах нь урлагийн чинь тэгдэж нэг хурм мөрөнд дунд суугаад л идэггүй шээ тий. За гээс нэг үзэгдчихэл явъя да. За нэг хутургийн танилцуулах систем хальт харагдчаад явъя да гээд суугаал ямар ч завсраг өгөөм чи араараа сөлтлбрүүд ингэж авсараагаал дуусал ямар гоё хөрөн бэ гээл тэгэл нагийн яг чи хэдэн оны чил хөрмөн дээр суучаал за болроо бист амар ойлгосоо цагаас хоцрохгүй гэдэг чиний яриад дэ шаардлага юустай маш сайн мээрэ мэдэрлээ тэгэд ерөөсө хоцрохгүй гэдэг юмныг л хамгийн ярах юм хоёр юм яриад байгаа байхгүй амар замбраагүй болчоор хөдлөгч нь муу байсан эсвэл зохион байгуулалтгүй замбраагүй хөрөн эсвэл за заавч хөрөн явах одоо нэг юм арга хэмжээ болсон гэж байна тэгдэг штэ тий хөтлөгч рүү бас буруу хийн. Тий, хөтлөгч рүү буруу хийн. Хөтлөгч нь бол хөргийн амтын яг болроо шиг ард нь ийм хүн байхгүй нөгөө компани хүмүүс байхаар
давхар өөрөө зөвхөн байна. Шууд хөтлөгч рүү нөгөө урлагийн хамтар дуучид одоо юу байдгийг ирээ захан гэчи дүүний гэчи. Захан нэг чи найз нэг гэчи гэсэн тий. Урд дуур нь гарыг хойгуур нь гарыг гэсэн гэдэг. Тэнгууч замбраа гут чингууд энэ хөтлөгч өстой мяхталт юм бэлээ. Өстой учрыг нь олохгүй гачин бодлоонтой юм болгосон. Тэгж яа. Тэгээ тэрийг ингээд цуураатуулна ш. Жиггүй болгосон тий. Та юм хөтлөдөг үү? Үгүй шүү дээ. Үгүй. Өргөлөд харин өстой ихтэй юм бэлээ тий. Хөтлөхгүй хөтлөхгүй л гэдэг юм шиг. Бид нар нэг шинэ жилийн үгэл өлзий өвтөр нэг шинэ жилээр л нэг бас нэг найз нөхөд танилцсан хамттай байлаа бас нэг найз нөхөд тийм уулзсан юм гоо. Оргил оргил юм хөтлөдөг үү? Юу юу хөтлөж чинь? Шинэ жил. Төрөм хөтлөх үү? Хөл оргил. Би оргилын хөтлөжсэн шинэ жил дээр очлоо нэг коммент хийж. А тийм үү? Хөтлөлт юм уу тэгээд нэг дандаа ийм зохио байгуулсан зэрэг байхгүй. Тэгэл яг хөтлөгч нь өөрөө бүх юм хариуцсан. Тэгээд нэг хөтөлбөр гаргаад өгчүн. Тэгээд за хаана аль нь оруулах вэ? Гоё болохын зөвл миний л ажил. Тэгээд би зохион байгуулагч давхар хийгээл. Тэгээд өөрөө бүх ачааллын дагаад гаргасан. Ийм юм хөтлөхгүй гэдэг юм ийм өөрөө тавьдаг. Тэгээд сурцсан. Тэгээд аа би яг хурмын ингээд нөгөө нэг албан ёсны нөгөө нэг арга хэмжээ байдаг шүү дээ. Бэлтгэл хэсэг ингээд ерөөл мөрөөд хилдэг. Тим юм надад зайгүй хол. Ерөөл мөрөөд хурм мөрөөд нэг юм бол яс зүйтэй болчихсон. Төрөлтэй болохоор бас хамаагүй юу. Би чадахгүй юм аа хийгэж болохгүй хөөх. Хүмүүсийн хурмыг муу болгоод тэгэхээр яг хоёр дахь нэг тайм хэсэгдэр нь бол нөгөө нэг хурлын дэг гэдэг шиг нэг юм хүндлэл байгаа. Хүндлэл байна. Аа хүргний тал, бэргний тал гэдэг юм үнтэй ойлгох юм. Би бас амар зайлс хийдэг хөөх. Маш их ястай юм. Би бас тийм байсан. Тэгтээ нэг үзэх ёстой байна гэх нэг ганц хоёр үтсэн. Яг бүх юм энэ судлаас сурж байгаа дөрөөр бас хуримч гайгүй мөлий. Яг тэр ингээд шинэ жил мэл парти мартаанаас бол гайгүй мөлий шүү. Тэ? Яг нэг юм үү гэх мэт хэд хэдэн хөрөн бас хөтөлсөн хөтөлсөн бас яг үү гэдэг. Яг хөтөлдөггүй ч бас бас хөтөлдөг. Манай нэг Холливуд амраах болохоор амраахаар ганц нэг хөрөн дээр бас ажиллаж байгаа байхгүй. Тэгтээ дандаа өөрийнх нь дүү ч юм хамаатан ч юм тий. Өөрөө хөтлөдөө. Тий. Хөтлөх нэг амраахаа та яг энэ шиг хөтлөхээр болроо текст гэдэг байхгүй. Тэгэхээр ингээд текст ингээд гаргаад өгчхөөр текстийнхаа дагуу ингээд жүжигчин болохоор яг өөрөө аягүй гоё ярьчихна. Текст гэдэг. Яг тэгээ текстээ ажиллаж сурцсан ингээд дандаа тэгж ярьдаг. Тэг, яг тэгчтэй юм байна. Текст байлаа гэхэд текстийг амархан толгойд оруулах нь зүгээр ер нь арам ин аваад ордог бах тий. За нэг ийм юм. Амраа болохоор яг үгээ ингээд амар гоё бэлтэж байгаад ингээд яг ингээд гоё урсах шээ. Нэг хурмын бүр яслалыг амраахаар хэлгэж үтсэх. Тэгээд дүүн яг альтчгүй өөрх нь дүү байсан болохоор ясла. Сайн сүйд нөө дүүн үү? А тэрнэр болохоор яслын ажиллагаа хөтлөсөн. Аа. А бүр нөө 2019 онд болохоор нэг хоёр дүүгийнхаа хурмыг амраахаар яслын ажиллагаа өдөрдөл ингээд гэрлэх ёслын юм. Ёслын ажиллагааг юм тий. Гэрлэх ёс одоо батлах тангараг өргөх юм уу? Тэрнийх нь эснарыг гаргаад би нөх хөтлөгч нартай эснарыг гаргаад өгчдөг байхгүй чимгээгч центрт өгчин. Тэгвэл чимгээгч ингээд үгэн цаанаасаа урсаал ингээд ярьцдаг байхгүй. Амраахад яг тэгээд гэрсэн чи яг энийг би юу гэж хэлэх? Яг ингэж юу гэж хэл? Би жүжигч юм ингээд. Тэгээд амраахад манай нэг залуу нэг амар гоё текстийг гаргаад өгсөн чи амраах бүр ингээд. Йоо тэр заалыг бүр уйртай л өөлтөл заяа. Шангрилаг их бүр ийм гоё тангараг үтсэнгүү гэдэг үүрсэн. Тэгээ олон жил хөдлөөд өгөр үг мөгөнөө бас ингээд суудцуулсад бол хэлдэг шүү. Нөгөө жаа яах нөгөө нэг жаа яах үстэй нөгөө шорон тоглоцоод нөгөө нэг яг байнгын бэлгэдлийн нөгөө бэлгэдлийн үгтэй шорон тоглоцоод энэ сайхан өргөндөө энэ сайхан өргөндөө эргэж уулзах ёрол тавигээ. Ахин дахин уулзах өдөрөөрөө ярилыг хөөдөд нь өргөн дэвшүүлээ гэсэн чинь нэг хүмүүж байгаа болсооч. Энэ үнэн чинь өдөр шаргал шаргал энэ үнэн бид шаргал бас гарахгүй маань. Тэр яг нэг жижүүрийл үг байхгүй юу? Хүн яг нэг өөр сурцсан. Өөр сурцсан тий. Тэнийг л хэлсэн болохоос юу гэж санаатай хэлээ. Сүүлд би ажиллаж алхах явьжсэн нэг такси барих гэдэг явьжс нэг юм дөрөв далтай нэг ахгүй цогсноо сууч гэдэггүй нэг. Тэгээд би одоо өмнө таньдаг үе юм байна. Тэгэл хүмүүс нэг айгу тань мэхэрдэг болохоор хиндэй ч хин билээ гэж бодож сүулдэ заа. Тэгэл мэддэггүй юм байлгүй. Тэгэл оо заа гэд суугаад ягсэн чи хаа өрхий гэд. Яа би энэ мөсөд таарах гэж байгаа. Оо заа ахын төхөлөд үгүй гэд. Оо тэр нэг ийм ажил төрөл хийдэг гэдэг. Ийм ярэц. Тэгээд би аа заа гэд гэсэн. Хагын 28 сар болно. Хата хөтлөд гэхгүй. За. Тэгээд үнч нэгэд наваа гэсэн гэл хүлж өгөөл ин би сэтгэл гаргаж байгаа. Зөвөнд нэг удаа муудаа хамаагүй. Тэгээд тэгээд болно болно. Тэгэл ах нөө нэг тийм хөөл мөлийн байгуулт ажилт гэж өнгөрөө шууд ингээл дүрм өрөм зэрэгсэн чинь цагдаа зогсоогоод өөр адилхан юм хүн байж битээ ингээл дүрм сүчээд байдаг л тээ. Тэгэл би заан загаа буучаад би дугаараа өчөд бууц гэсэн чинь саяхан надад залгаад юу нэг хандаа 8 сарын 2-нд шүү гэдэг. 8 сарын 2-нд би төсөөд өрөх.
2-нд. Тэгээ би ийм төлөвлөлтсөн. Та 802 гэж хэлэхгүй дээ би гэсэн бол амжихгүй гэж хэлсэн шүү дээ гэдэс. Өө тийм үү тэгвэл нэг дууч хараад өгч. Гэхдээ ингэ нэг юм таксиний би танихгүй шүү дээ. Юу нь л танихгүй намайг үздэг л хүн. Тэгэл тийм ярихаар чинь тэгээд би чи хиндэж за хамаагүй би өдрөн зөрүүл хөтлөөд үгий гэсэн тэгэл тийм албатай юм шиг нэг юм хандлагатай бас хүмүүс байдаг. Айгүй хэцүү. Чи ингэх ёстой эсвэл би чамд туслана. Чи ингэж үг гэлтэй нэг юм зүгээр гооч оолч үг гэл би одоо хэнийг оолч гээ. Манай нэг таньдаг хүний юмд очиод би сүм мөнгөний өгөө дуулуулах гэсэн юм уу? Хайш энэ нэг тиймэрхүү сонин юм уу бас айгүй болт. Эвэн одоо нөгөө болох гэж байгаа эвэдийн такс эдрийг яаж авах юм? Ямар эвэнт юм бэ? Шопи эсвэл дэрсэн гэхгүй. Юу хот фестивал гэсэн тасархаад. Хот байгуулчихсан. Хөгөн дарны. Хөгөн дарны байгуулагч төсөлгөө хот байгуулчихсан. Аа тик тик манай яг нөө тик гэдэг хот фестивал гэдгээр авуул яг нөө сууд сонгодог юм селект хийдэг системийг хөгжүүлсэн. Яг тэр нөө Шопи болон тикетиг юм дээр шууд тэрэг оруулах их хэрэг нөө километр юм урт талбайг ингэж селект хийхэд бол систем хөгжүүлэлт хийх хэрэгтэй болоод тэгээ өөрсдийнхөө систем дээр бол тэр хөгжүүлэлтээ за зүгээр дан майхны эсрэг нэг өөр хэсгийн дүүргүүд дээр Шопи болон тикетиг юм хоёроос тиктэй ал авч болж байгаа. Тэгээ бид нар л шууд тас хандаад масын билет тас авч болж байгаа. Тэгээ дахнаас бас нэг 10 автобус 400 хүн ирнэ л гэж ахшиг байсан. Ямар ч байсан бидний фестивал дээр хит хитэн одоо крүүнүүдтэй сонирхлын бүлгүүд крүүнүүд мото клубүүд тэгээд сасагийнхан одоо юу гэх юм дандаа сонирхлын клуб крүүгээр очих эсвэл нэг гэр бүлийн найзууд шүү дээ гэр бүлийн найзуудаараа одоо энэ зун хаашаа явах вэ гэж байгаа төлөвлөгөөндөө манахаар ингээд дайраад гарах найзуудаараа найзуудаараа очих чинь нөгөө нэг гэр бүлийнхэн Хөөе та нар яг бид нар сексэн жоо устдаад тас. Амс таанатаа хайрлаж байна. Одоо ингэж нөөж зогсоо. VIP гэсэн юм тий. Артистуудын гудамж гэж бас байгаа. Тэнд очисан артистууд анаа артистуудтайгаар таарлана. Инфлюенсерүүдийн гудамж байгаа. Инфлюенсерүүд бид бинт тэгээ таарлах гэх юм оо. Ингээд манай JC яах ингээд JC яах нэгт ингээд тэр гудамжинд орчих гэх юм оо тий. Гэр ингээд одоо шил яг гэр бүлийн найзуудаараа гээд найзуудаараа орох. Шинэ орой юм солих. Яг юу нь бол яг холилдсон л доо. Гэхдээ яг нөө нэг бодро холихгүй үзэхгүй яваа. Би холихгүй шөө. Хөтлөмөр харагдана гэж байхгүй. Тэр таараа байх юм шиг. Үгүй чи ядаж ийшээ ингээд тийм байхгүй. Хөтлөмөр харагдана гэж баг уушлаа. Өгнийг хөмнөрө тасгаг нь тасгаараа байна шүү. Өгөөч хараа тань. Яа. Яа. Яг л одоо надад фитнесийн залуучууд тэргүүрээ бас ээж болно гэсэн. Тэгвэл бүх хоцтой баг тийшээ л явчих. Хитэн дээ. 7 сарын 14, 15, 16. Яг наад би уух юм. 3 хэр яа. 3 хоног яваа. 3 өдөр 2 шин. Одоо тэгж гоё байрлчаад ирч байгаа. Дахиад нэг хэд томд болдгоо юм уу гэж чадаа. Уус зөндөл явж шээ. Харин тийм. Тэгэд үлдэх нь бол үлдэж болно шүү дээ. After party хийвэл тийм. Аа гоё гоё. Тэгээд бид нар 16 юм уу? Аа 3 хоноод болохоор тайц одоо болон мерчандууд бууга явчихна. Аа хүмүүс тэндээ үлдээд майхан тагаа байгаад хоол мал хийж идэж болно шүү. Босод юу үлдэхгээ байж байгаа юм. Уус монголчууд л майхан чирэл хаашаа чамаг хаан чамаг хамаа явчихдаг шүү дээ. Гоё нэг том шангил мангил ялах тийм байна. Хүмүүс амар дуртай шүү дээ. Монголд нөгөө нэг төрөнийх сонирхэг. Яа, сүнэн дээ. Баха зохтооноос ийжээ сонирхч яах гэхтээ. Нэрээ тэрээ гаргасан. Цэвэрээ гар сунэлт мөнэлтийн авраг маврыг л өстой гоё л болох байх тийм бас бод бод. Сунэлт чинь нөгөө гаддаа агаарт төвчд төвчтэй газар байна. Юу ч хэрэггүй. Зүгээр өөрийнх нь биений чинь. Шал тэгэл цэнэж болох гэсэн. Шал ахгүй дээсэн. Эйс чийж болчих шүү. Ер нь өөрийн биений чинь ингээд ийдтэг л байх хэрэгтэй эрэхтэн юм. Харин дийлд хүмүүс ээд юм бэлээ. Тэгээд би нэг хийсэн шүү дээ. Сонолт явахаар тэгэл ингээл маний байх нь бол 50-ыг бол бараг нэг гар дэрсэн. Аж тэгэл ах нар би чинь тэгэл цэргийнхэн би чинь ёо манай зүгээр захийн цэргүүд нь болоод зүгээр даалц санаа чинь ингээл амар амар. Тэгээд би тэгэхээр бичээд чи ком юу яачгүй видео аваад коммент өгөө. Би чам шууд 20,000 шилжүүлчих гээд. Төрнөх юм дээ. Гар дээр 50. Харин өөр чиний бичлэгийг үзсэн чи яг гудамд бас яг цэвэр ингээд 50 хүрчихэж байгаа хөөр юм бэл. Тий, хөөр. Яа би тэг яад ингээд нөгөө бас нөгөө
буруу хийсэн чи тоолоос яг урамшаад нөгөө залуу тий бүгдээр нь баг тэгэхэр би баг бүгдээр нь унах гэж байсан байхгүй нэг хоёр хүн л яг цэвэр тавьсан юм чадчихсан ерөөхдөө тэгэхэр бас ерөөхдөө яг тийм фид залуучууд бас жоохон бага юм байх баг бага гэж хэлэхгүй тий нэг спорт хийхэлэг магад яг тэгэл одоо нэг тийм болсон нэг утсаа авал тий жоохон жогинг хийжээ тэгэл стори хийжээ би фид гээл тий би гой гээл тий Ай гуне цанаса гэрлө ораал тэгээ. Догор зураас фит. Прохон тэгж бичиж болноо бодно тий. Догор гуйч юм нэг хоёр гантил өргөө тэрийн эндээс бичээ догор зураас фит. Хар төгөө догор зураас. Тэгж бас хайр тэгж юм байлээ. Манай фит дээр ин залуу байдаггүй. Орой орж ирээл хаахас нь. Тэг хаалааш тий гэсэн чи. А зүгээр ээ зүгээр. Дур муур дарчаал. Тэгэл та баяртай гэл. Оо чек хийсэн. Ивэр гахад ёо. Тэгтээ нэрээ тэгтим байлаа. Юу нэг сошиал аим хүчтэй хүмүүс ингээл те иргэн тойрны найзтай харуулах гал те. А би ийм утас ийм гоё бит болсон гэл. Тэгэхээр иргэд нэр үүн дугаасаа тэг дээшлдэг болсон лээ те. Тэ маргааш ивент болох гэж байгаамаа. Тэ энэ манай чи бас зохион байгуулж байгаа гэлөө. Би зохион байгуулмаа. Зүгээр маань коммент дээр оролцож байгаа. Дахиад яг нөгөө заавал хат стод оролцож байгаа шүү. Манай коммент дээр оролцож байгаа. Тэг Монголын wedding гэдэг. Resort-ос. Хурмын дэмтэй одоо нэг юм бас миний мэдээ энэгээр хоёул нэг монгол үг гарах. За чирлээ. Ивент болж байгаа. Маш баярлалаа. Чирлээ. Ахыгны мэддэг нэг монгол үг энэ дээр алах. Би таныг өөрөө дагуулж явах. Би та хоёрыг дагуулж явах. Гурлаа явах. Аа. Чи онста. За нэгч монгол үг алах. Артистуудын нэрж монголоор алах тий. За олон даашнастай бүсгүй. За тэгч. Сүн Сүмэр гэж юм. Самар. Сүмэр комеди. Хотлоо олон маягт. Гэ би мэддэггүй маа нэр мэдтгүй. Би өнөхөр ганг гэж өчсөн байсан. Би ерөөсөө англи байтээ. Англиэр сураачгүй л яагаад энэ улсад миний хэлийг сураад яагаад надтай ярьж болдгоо. Энийг би монголоор гоншоор байна. Тий, тий. Тий. Энэ хайр. Одоо шийдэл энэ урилгыг ингээд сайн мэддгүү хүнд бол монголоор өгөл гоё. Тийм ээ тийм ээ. Аа ингээд мэдчихв. Заац ямар ч байсан баярлалаа. Олон хэрэгтэр гоё. Ресорт байгаа монголын гадаа хэрэгтэй байна. Ер нь бол нэлээд бас хаана гээд төг юмд энэ. Нөгөө био комьюнити шүү дээ. За тийм. Миний амралтын өсөнтийн зүгээр жоохон зүүншээ Монголика гэдэг нэг том ресорт амралт байгаа. Тэрний тэрийг төшөглээд л хийж байгаа. Бэлээ. Тэрний нэг хашаандаа аюу том асар засцсан. Тэ тэрэн дээр манай центр хамтрагчаар орж байгаа. Комеди. Манай центав орж байгаа. Тэ. Тэр орж байгаа. Зебра. Зебра. Тэ. Комедигоор эхлээд тэгээд артистууд одоо уран бүтээлч дуулаад тэгээд араас нь DJ-сэд ингээ яваа. Тэгээд юм аа яг нэг сонирхолтой юм нөгөө wedding гэдээ одоо нөгөө манай болоргийн их ажиллах гэж байгаа шүү. Хөрмийн үйлдвэрлэл хийх гэж байгаа толгойд нэг тийм хөрм хөрмтэй одоо цохолтой хувцтай. А тийм. Ирцгээв л бас их гоё юм байна. Аа. Маргааш чи хэдэн цагаас хэлдэг нэ? 10. Орой 19 цагаас орой. 19 цагаас. Яг тийм. Яг тийм. Билэг өгсөн чи яриад гацаадах юм. Өөрөө хүн үлдээч гээд байхгүй. Өнгөрсөн жил нөө YouTube Palace-ийн нөө Grand Opening бид нар зохион байгуулахгүй юу? Тэгээ нэ ивэнтийн зал байна. Ивэнтийн зал юм чи. Гэт бид нар тэр ивент дээр ингээд хэд хэдэн төрлийн ивент хийж байгаа юм стилтэй болохгүй. Эхлээд хурлын стилтэй явжгаад цаашаа ингээд хөшгнүүд нь нэгдэнгүүт цаашаа ингээд спортын заалууд нь ороод тойрж ирэнгүүт гинт хурн болгож хувиргаад гинт гэрлээ асгаа шинжил болгож хувирхгүй. Тэгсэн чинь нөө хурмын сешн дээр нөө хурмын яг нөө манахаар хурмын цахим болж билээ хосоо тайсан чинь цаганд харахгүй хинч олддгүй байхгүй. Тэг хувц болсон болохгүй ингээд тэнгүүт нь ажлынхаа хоёр нөө залаг зөө Манай одоо ажилласан гэсэн үг шүү дээ тий. Эрэгтэй эмэгтэй хөтө чи нэг гоё пижак хөмсч ирээрээ хөрмнөр гаргаж хэлэхгүй заа. Нөгөө охин нэг чиний альнаас нүрэ бодоод альын татаж өгөх хайр гаргаад нөгөө юм хөрмийн сешн ингээ модтой зү хит хоёж гардаг байхгүй. Тэгсэн чинь Наранбаатар гэдэгш Наранбаатар ингээ ясны ажиллагаа өдрөдөөл ингээ тэр жигэн хосоод гэж батцсан. Тэгээд за ингээ хосоод маань амлалтаа өгөөд үнсэлцээрэй гэсэн чинь нөгөө хоёр мөр ингээ шат танихгүй хоёр анх одоо хүүнийг харж байгаа хоёр гэж тань зэн. Үнсэлцсэн. Тэ үнсэлцэж чадгаа хатсан байх шүү. Нөгөө хоёр чинь хичээ. Одоо үүрэх. За. Яасан юм бодоо. Бүгж бүгжийн солилцоолоод амлалтыг нь өргөөлөө. Нэг тэлжсэн. Тэр шиг тийм болохгүй төгөө.
Тэ. Очих юм уу? Үгүй эгөө тийм тийм байхгүй зүгээр л фан. Хорм зүгээр нэг ийм ийм баг. Мэч уушаад төчгөө. За артистууд нь ямар цсан? Nirvana's Mrs. M, AMC, Cartel team гинүү. Тийм яа тийм. Эсвэл бас гадсан crew. Mrs. M гэдэг чинь манай тоо дохио. Дон үүжнээ. Тэ. Тоолох гэж байгаа. Яг л тэгэхдээ сонсох болохоо бид чи. Жакул гэр рэпер гэдэг. За Morning Star гэх юм. Morning Star-ийн фэн ч одоо дийлдэг байсан шүү дээ. Амар. Үнэхээр амар. Болсон бай. За тэгээ DJ line up гэ. За энэ дэр нь Zoo Club-ийн DJ байгаа. За тэгээ Don Torito гэд Minty-ийн DJ. За Hopes, Ink Hammer, Dagua гэж ийм хүмүүс ээ. Мэдээж дагуу чи нөгөө нороо дагуу гэдэг үү шүү дээ. А тийм үү. Тэгээ 2000-аад он Метрополис минь тэр байж байхад амар DJ хийж байгаа. Тэгээ одоо бас стил DJ хийж л байгаа. Амар юм байна шүү дээ. Аа. Комеди клуб гэдэг юм шүү дээ. Тийм. Тэгээ хамгийн гол нь ч нөгөө өөрөө Summer Comedy Party ихгүй. Тэгэхээр комедиг нь болохоор манай ганг байгаа юм байна. Гэнг гэж. Гэнг гэж байна. Гэнг гэж үс өөр юу байгаа юм уу? Гүү эцэг. Манай шинэ комедийн тас шүү дээ. Гэнг. Тэр нэрийг яаж хэлсэн гэж байна. Ганг байна, хануу байна, манай төг өөр байгаа юм байна. Өөр байгаа. Тэ. Амарчин байна. Даби байгаа юм байна. За тэгээд энд очиод дуух идэх зүйлс нь бүгд байгаа. MSM байна. MSM гэх нэр Jack. Дэмаран. Тэ. Тэгээд Centaur байгаа юм байна. Zebra-гийн. Тэгээд гоё юм дээр байгаа юм байна. Уугаад идээд үзээд суучих юм байна да, тэ. Тийм байна да. Залуу насыг задгаа мөнгө шиг үрье гэж үгүй байгаа тийм үнэн үү? Одоо хэмэлдэх үү зөүлгээд. Би бүгд мөнгө шиг үрье. Тэгээд одоо яншгат маягтай явсан болохоор сайн мэдхгүй юм таг. Тэгээд өнөөдрийн Open Talk-т хүрэлцэн ирсэн маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр Burger King өнөөдөр нэвтрүүлгийг таа хүндэ үзүүлж байгаа мөн Centaur уугаа. Тэгээд Burger King маань шинэ бүргэр гаргасан. Амтан танаар таа. Сайн байна. Тэгээ гоё амттай бүргэр гаргасан байна. Тэгээ им футболк бас им аксессуар гарч байгаа. Тэгээ футболк юм Мишель Амасонкотой бас хамтарч байгаа. Оо. Цагаан хар өнгө тэгээд олон им өөр өөр стикер зурагтайгаар гарч байгаа шүү. Сонгоод уусан авах боломжтой юм шүү. Тэгээ бүргэр аваарай. Маш баярлалаа. Зуны сайхан өнгөрүүлээрээ партинд амжилтсэ. Уран бүтээл бэлтгэлтэн амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа. Авд уран бүтээл амжилт. Canon Canon-ы нээлтэн амжилт. Canon-ы 9 сард нээлтэн. Аав одоо бас жоохон ядарсан байгаад байгаа. Ахаа нэг кино хийчихсэн зураг. Аа зүг зүг. Тий, тий. Тэгээд тэрэндээ л яваад байна да, тий. Зүү зүүн Токио оргилтой болчих байлаа. Энэ зун зүүн амраарай. Зүүн шоодараа. Тий. Төгөлтөө болчих байлаа. Төгөлтөө ирч угаас та энэ тийм дандаа таардаг хүмүүс тий. За за. Баяртай. Хашийцүү гэр бүлэрээ найз нөхдөрөө хамт олноороо элсэн тасархайд 3 өдөр 2 шөн сүнсээ баярлуулах амт хүний бүх асуудлыг шийдсэн хот фестивал руу хайртай хүмүүсээ аваад суут.